Тэг гэр нь гэхдээ юу юутай лээ? Клиптэй. Тэ? Гэхдээ тэр чинь чамшиг ер нь клиптэй сахич ер нь байгаа юу? Байх уу? Тэр чинь танаа нутгийн дуучин юм уу? Тэ шүү. Хос өрлөө тэ. Хос ах. Тэр ер нь яг чи ер нь хэрсэн танд ер нь яагаад тэр клипэнд орох болсон юм? Тэ эхэлсэн юм чинь. Тэр клипэнд яагаад тоглох гэсэн юм? Ярих юм яах вэ? Зүгээр хамаг хөтөртэй ярьж байгаа шиг. Тэг зүгээр л ярьж шүү дээ. Нөгөө нэг дээр нөгөө юун дээр очиод алсан. Юун дээр? Нөгөө юу лээ? Андр юу лээ? Анрид. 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 Та бүхэнд ингээд та яг бүхэн 3-р 3 гэдгээр бидний мэдэх байх. Гэхдээ хөө хүн талаас мэдэхгүй байх л та. Тэгээд тийм учраас би та бүхэнд өөртөө танилцуулчихъя. За тэгээд намайг даваасан бүгэн дэлгэр нэм гэдэг. Би 4 сар 8 төрж байсан. Тэгээд энэ чи дадаад уусан хүмүүс зүгээр. Тийм. Харин ч нэг танилцуулчихвал нэг тиймэрхүү юм өрдөг гэсэн гэдэг. Тийм тийм тийм. Тэгээд нөгөө тэр чинь нөгөө муух нөгөө нэг анх нөгөө Ази аврагын дараа нөгөө бид нөгөө нийр чиг юм энэ нэг ярилцсан дортдаг шүү дээ. Тийм тийм тийм. Чи манайх яг тэр үед нь ярьж чаддаг, ярьж чадах юм байдгүй. Тэгээ нөгөөд үл яг хүн хүнээс авч яриа аа гэдээ болдог. Тэгсэн чи моохт энэ дэр ярьж байгаа. Би 3 сарын 27-нд төрж байсан. Биднийс одоод бараг чинь бараг яриа өч чадаагүй шүү дээ. Энэс рүү. Бодгоор нөгөөдгөө ярих гээд нөгөөдгөө санаанд ороод. Тэгээ тэргийн санаанд ороод тэр гай. Тэр нэг тэгж ярьцлага өгдөг яваа соц юм байх тийм. Тэгээд үүнд нэг анар дээр очисон чинь нөгөө угаасаа бид нэр тайлбар авах юм дэр. Нөгөө зохион байгуулалт гэсэн юм байна. Өдөр чинь угаасаа өглөө 10-аас хойш нөгөө янз бүр юм зэрэг аяг яриа хийсэн. Өрөдсөн байна. Чир тухайн юм байна тэгэл. Тийм янз бүр юм зэрэг бас бисэн юм болчоо. Таад гой тийм хөвчөлтөө өдөр яриарэ гэж. Тэр нь л. Мохын нөгөө санаанд ороо. Мохын нөгөө санаанд ороо тэгэл яасан л та. Тэгээ нөгөө тэр чинь бас тэр яг уу наадарстай боловч тэгээ тэрэн дээр би гол нь бас нэг гол ярьсан юм. Одоо нөгөө манайхан чинь нөгөө челленжер World Tour хэрэг нөгөө. Тийм танилцуулах хэсэг гэсэн тийм. Сайн ойлгодгүй шүү дээ. За тийм. Чи бид нэгээ челленжерт орлоо, World Tourд орлоо гэнгээд тэгээд яг ингээд нэг хүмүүс бодгоро Азиа руу дэлхийн аварга нэгээд том юм том гэж ойлгоод байдаг хгүй. Тийх баг. Тэнгүүд чинь Азиа руу дэлхийн аварга хоёрын маань чансаад челленжерт World Tour хэмжээд хүрдэг юм а гэдэг юм би тайлбарчихсан байхгүй тийм. Аа тийм. Тэгээд одоо нөгөө челленжер гэдэг маань ер нь бол дэлхийн аварга Азиа аварга том тэмцээн мөн ч гэсэн шиог тэмцээн гэдэгээр том нь мөн ч гэсэн челленжер World Tour чинь бүр Ороо мэрэгшлийн гэдэг юм уу? Тий. Одоо жишээ нь анх тэндрийг ингээд 3 сар гүйцгсэн юмд орж ирж байгаа одоо нөө Төвлөнагийн Жасмин Херсковиж гэдэг одоо нөгөө бидний хамгийн сайн анх. Айсмен ах уу? Тий. Одоо нөгөө биднийг бас 3 сар гүйцгсэн юм хөл тавьж явах босго болж ирээс бидний юм. Харилцагч тий. Тэр мундаг ах гэж тэгж ярьсан. Аа, дэлхийн аварга өөрсдөө орж чаддгүй гэдэг. Кранцгийн баг норд. Кранцгийн баг норд. Бидээр орж чаддгүй. Дэлхийн аварга бол амархан гэдэг. Тэгээ бид нар юу ба ямар сони юм ярьдээ. Тэр аварга тийг хүн тийм ярьчихдаг гэ бид нар айгүй гайхчихсан чи гэсэн чи нэрэл яалтчгүй л нөгөө челленжер гэдэг тэмцээн чи нөгөө бас мэрэгжлийн дээр аа тийм учраас айгүй хэцүү үйд гэсэн мэлээ. Зөвнөр одоо нөгөө дэлхийн аварга Ази аваргач болоо сонирхож дордулж байгаас арай хэлбэрч гэх юм. Яг ерэн зүгээр юун дээр ч гэсэн 5 эсрэг 5 дээр одоо дэлхийн аварга отоход дэлхийн аварга 11 болоод дууссан. Тэгэхээр шгшөгийн өмнө тоглож байгаа гэдэг л чухал байгаа даа. Тэгэхээр энэ бие чи тийм мэрэгжлийн гэвэл 81-ийн тоглолтын плей-оффын тоглолтын бүр амар ачаалт явдлаа. Яг л тэрлэхгүй юм зүгээр. Ер нь нөгөө нэг энэ монголчуудад байж байгаагүй ер нь урд нь байгаагүй тийм спорт төхөрлөн. 3-3 мэдэнэхтэй спортын нар формат гэх юм уу те. Тэр нь бол ингээд монголчууд цоош нь орж ирж байгаа. Гэтэ яг ийм юм билэ. Бас яг эхний жилүүдийг бол одоо хүмүүс их мэдээлэлтэй болсон билэ. Айгуу судалдаг. Ер нь бол бас мэддэг хүмүүс өндөөл гарсан байлээ тэр. Ер нь мэдээж 15-наас хойш зөндөө хэмжээ явж байгаа учраас манайхач бас ер нь бас мундаг судалдаг юм уус биш шүү. Бидрээс бараг зарим талаар мэдээлэлээр зарим илүү шахах юм биш. За түрүүний клип яриач. Тэр чи ихнэтэй байл. Гэхдээ шүү. Тэ ихнэр гэж түр гардаг те. Гэхдээ дэгтээ би нэг ярь нэг түрүүн нэтер чи нэг нэвтрүүлэл хийсэн юм уу. Тэгш чи дэг юм чис байхгүй. Би өрнөдөгтэй хаа ер нь юм надад байна гэдэг. За юу юу байл гэж. Надад клип байна. Би тамишин нэг өдөр нэвтрүүлэл орсон. Тэ нэвтрүүлэг байна. Одоо ингээ дахиад нэг эсрэг нэг нэвтрүүлэг байна байна гэх бодоход нэрийн клип гэдэг чинь тамирчин дүр нь байдгүй шал өөр төрлийн юм биш тийм энэ бас байхгүй юм байгаад юм байна гэж бодоцгоо тикиг тэг нэг юм яаж болох вэ чинь тэр яг нэг одоо нэг бис угаас нэг хөтөн юм шүү дээ тэг нөө хөтөө адуу малтай дунд дуртай нөө баг ухтай нөгөө адууны нөгөө нөгөө мөрний бат хоёр гээл одоо нөгөө бат хоёр аюутын дуу айгүйг сонсдог гэсэн тэгээд дунддаг л тийм тэгээд нөгөө
Тэр үуч нэг номыг баг ухт нөгөө яагаад ч юм нөгөө ноцолд ороод нөгөө хөдлөнөөс. Тийм тийм. Айгуух яваад над тэр үед нөгөө нэг энэ үуч нь ингэж ноцолд ороод яасан. Тэр тэр дурсамж айгуух нөгөө тодтолтой хөр. Яагаад гэхээр нөгөө дууг нь айгуух сонсдог байсан. А тэгээ ноцолд орлог сонсоо амир хүн туссан гэж юу? Тийм хүн туссан. Амир инжиглээд ээ чаавсан. Тийм айгуух туссан баха тийм. Тийм дууг нь айгуух сонсдог байсан. Тэгээд Мөрний өтөө өгөлцөө гэж. Дуунд айгуу дуртай. Тэгээд яг тэр ирчээр явсаар аа одоо нөгөө хосоохийн дуучнаа танд. Гүүгэл мөр ингээд дуунд биестэй амар дурлцсан. Хүүс ямар гоё дуу байв. Ямар туулээ. Нөгөө нэг гэдэг лөө. Нут газар энэ тийм үүлнэ ээ гэдэг тий. Газар өнөрлөн. Дуушлаа би бас энэ цохолын дүүг сонсдог. Газар өнөрлөн тэр ч юм уу юм. Эргэж яваа гэдэг шүү дээ. Тэр одоо яг юу талуу болвол чи. Тэр дууны үг нь өөрөө миний амьдрал тань ойрхон байхгүй. За тэгэхээр аа хөдөө явах нь маань ч одоо нөгөө тухай үед ч одоо машин тэргэснэг байсан гэж тэгээд хөдөө аа маа нэг цэргийн ангид ажилладаг. Тэгээд маа хөдөө гар бууцсан бол аа маа хөдөө ажилладаг гэсэн юм байна. Тэгээд өдрийн цай одоо нөгөө цэргийн ангийн автобус өглөө өрөө болго явдаг. Манай гэрээ байгаар явдаг гэсэн юм байна. Тэгээд манай аав өглөө автобусндаа сууж явчаад өдөр оройн автобусндаа очиж суучдаг. Маах яг нөгөө нэг Төв аймаг цэргийн ангийн өрөө яг явдаг. Занд манай хөдөө манай Тэр чинь Төв аймгийн цаанууд их цэргийн ангид ажилладаг. Тий, тий, 0 амьд. Аа, за. Тэгээд манай хаяа нэг өдрийн цай цаг мөр ирчихдэг. Тэгээд буцаад нөгөө нэг юу руугаа явахдаа маад нэг л мундах хаазар гарсан. Тэр хаазар маань гүүдэг хаазар. За. Хаанаас ч нөгөө нэг унц явж байгаа л тавьчаар эргэл адуунд дөрөв. Аа, тэр гүүдэг гэж хэлдэг юм уу тий? Гүүдэг гэж хэлдэг. Тэгээд манай ажилдаа явахдаа азаргаа унавчдаг. Имэлтэй юу? Имэлтэй. Тэр буцаад тавьчихсан шүүд имэлт өгөх. Гадаа очивол нөгөө жолоо цолбороо сайхан өгөхгүй. Аа, хөл гарт нь оролцохгүй болгоо. Оролцохгүй болгоо. Тэгээд нөгөө олон жаргалаа тэгээд тавьчихдаг. Хамгийн том гутаал ороод ирд. Тэгээд хүүхд насан тэр их нөгөө нэг санаанд үлдсэн. Тэгээд манай сүүд дахиад маш нэг азрахтай явж байгаа. Гэснэг тэр азрахтай болоод 20 азрахтай болоо. Гэсэн ч хоёулаа гүдг. Өөдс. Маа тэгээд тэр нь тэр жил нэг өгөхгүй бол гээд одоо шинэсэн уусыг бодол боо. Тэрний нилээ өгшөө уулын ард дээр нөх чид цус юм аль хоол тоо. Төвөр мэс бар 20 төгөд 30 км газар холж хоол зайтай. Тэгээд бас тухайн үед унаа тэр байхгүй. Тэгэл нөгөө нэг хичээлдээ явах бол янгут ахтайгаа нийлэл ойлаа. 20 газар авах нь авчих. Тэгэл аймгийн төвдөр очиж унаал имэйл нэвэл тавьчихд хойлоо тахгүй тэрч. Шөндөө тахгүй буцаад татчих. Тэгээ нөгөө баг наснаас энэ тийм нөгөө гуугл морины тухай адууны тухай айгүй хэнтэ томог өгдөг. Одоо жин хаавага Вьетнам руу нөгөө дайны үед нөгөө нэг явсан гэдэг тийм. Хүн мор. Тэгээ сүүлд очиж чи би ч бас кино хийсэн шүү дээ. Хэмор гэдэг кино тийм. Тэр чинь бас яг адилхан гуугл мор юм биш тийм. Тэгээд нөгөө нэг баг ухт ч одоо нөгөө гүүж ирсэн адууны тухай тийм айгүй хэнтэ үлгэр домог нөгөө нэг өвөө юм нэр айгүй ярддаг гэсэн учраас. Хайрлаа тийм. Нутгаа гэж өгдөрсөн. Тэр нөгөө бас мундаг юм а гэж айгүй боддог гэсэн. Тэгээд яг тэрнтэй холбогдуулаад гуугл мор гэдэг дуугараа тэр гүч. Клип нь яасан. Чи өөрөө. За тэгээд за тэр дуунд тагж дурлаад би ч дуунтайгаа танилцаад дуунд айгүйх дуртай болоо. Дараа нь тосооч нөгөө мөнхөт дуучнтай нийлээд нөгөө тод магна гэдэг дуулаа. Тэр нь бас айгүй гоё дуу. Их мөчлөнгөр би ч нөгөө гарсан дуу болгоныг л утсан дээр татаа сонсдог болсон юмсэн. Тэгээд өтөөр нэг санамсаргүй байдлаараа одоо нөгөө манай нөгөө төвөрц багийн эзэн нөгөө дөрчүр. Тийм. Дөрчүр бах манай төвөрц багийн нэг бас нөгөө Монголын сүмгийн одоо нөгөө хөгжилд бас өнтэй өнөөр орсон сүмний нэг штэ бас туурцдаг багийн хөнгө оролт өөрийн хувийн хувьсаа хөнгө оролт хийгээд бас мундаг амжилт гаргахад бас их нөлөө үзүүлсэн бас их мундаг хүн тий. Тэгээд бичгүүдээс тий. Тэгээд бид нэр 16 оны одоо нөгөө сонгуулаар дөрж урах маань төв өмнөд нэр төвшөө. Тэгээд бид нэр бас биднэрийн сагсан мөнгийн хөгжилд хувь нэмрээ оруулсан мундаг хүнийг бас эргээд туслая гэж бодлого байхгүй тий. Сонгуулийн ажилтнаа туслая гэж байхдаа. Тэгээд нэг сонгуулийн ажилтнуудаар туслаад нэг 14 хоног явсан юм аа. Тэр үеэр нөгөө хосоох маань тэр сонгуульд бас хамтдаа явж таарад. Тэр хосоохтой бас танилцах бас том боломжтой. Тэгэхэд танилцсан. Тэгээд би нэг тэгэхэд хосоохтойгоо танилцаад явсан чинь яг тэнд одоо нөгөө нэг сонгуулийн хардсан амар том тийм баг ажилт юм л шүү дээ. Тэгээд тэр багт нь бас нэг манай бид нар одоо нөгөө бабуул гэдэг юм уу. Бамбуу. Бамбуу ахтайгаа тийм. Бамбуу ах маань яг тэр нөгөө одоо нөгөө зураг авалмаар бүх юм явж байгаа. Уг нь бол клип хийдэг юм шүү. Шуу сонгуулийн хэрэг хийчих юм уу? Гүү.
сонгуулийн үеэр аа за за хосоохтойгоо танилцсан. Тэр бомбоохтойгоо танилцсан. Тэгээ хойлонд танилцсан. Тэгсэн тэр хоёрыг яг тэр нөгөө нэг сайлцсан бүсгүүгээ дууг нөгөө хосоохыг гаргацсан нэг хилэг үйлгээд ярид явжсэн таарсан юм хэрэг. Тэгээ би саамц ч ороогүй нөгөө хосоохтой танилцаа аягүй гоё дотно болсон байсан. Аа хосоох бид дойл дуу нэг хилэгэн тоглоомор байна маа гэд маазрал ярьжсэн. Тэгээ тэрнээс би яг тоглолцно гэж юус бодог гэсэн чил хосоох нэрэ чамаг нэрэ яг одоо энэ дайнах гэлээ нэг тоглоулъя гэдэг тийм. Тэгээ би санаа оо тэгэрэй гэдэг нөгөө тухай юус юус бодоогүй тэгэл өнгөрсөн. Тэр одоо тэгээ өнгөрсөн байхгүй. Тэгсэн чинь яг нөгөө нэг сонгууд дуусаад бид нэг 9 сард яг нөгөө бас нэг бэлтгэл мэлтгэлтэй байсан чинь хосоох мэн надад уусаалаа. За одоо гэлээ бэ хийдүүлээ. Одоо яг цаг нь яггүй байна. Хэр хэр гар яг одоо хөдөө юм. Чи цаг завч яаж нэ. Тэгэхээр би зугаасаа надад тухай ажилтаас юм чи хасаа мөцөө мөндөл явуу даахна гэдгсэн зүгээр болохгүй. 5 өдөр л явуу. Чи ажиллаа зөвхөн. Тэгээ би нэг ажилласаа чөлөө аваад өглөө яг тетэн цагт уудсан шүүгээ. Тэгээ бид чи өглөө манай хөдөө гэрлээр яваад. Тэгээ яг тэр нэг клип яг нэг өдрийн дотор бүтсэн байхгүй. Тэгээ танай гэрч авсан юм. Тийм шүү дээ. Тэр нөгөө би нэг ингэж харж марддаг чинь. Манай гэрч. Танай гэр юм уу? Манай гэрч. Оо, тэр хатууд бүгд танах. Жижиг тэгээ хэр вэ? Адууч бас зарим манах, зарим найлынхаа. Нилээ олон адууд тууц ингэж акучик гээд байдаг. Тийм. Уулан дээр дорооно эсгээр ингэ. Тэр клиптэй чинь зохиолыг хосоо өөрөө яасан байхгүй. Аа, зөөр гаргаад тэгээд товар миний амьдлаар. Тэгээ нөгөө охин ингээд чон одж байгаа. Нөгөө сайлчаа охин ингээд сайлын үнэн дээрээсээ, сүүн зилэн дээрээсээ зургт руугаа дидиш рүүгээ харсан чи дидиш дээр нь тэг ингээд цацаад буцаад гүйдэж байгаа. Эминь би спортыг үзэнгээ нөгөө охин чи. Санаа нь болохоор нөгөө хөдөөний нөгөө мадуучин залуу хөдөө байж байгаа нь хотын нэг охин ирээ. Охин ирээл яг уу сайл мэл саагаад тэгж байгаа хтан дотносоол тэгээд идэгж байгаа л. Тэгээд тэр охин маань хүн бол нөгөө хосоох юм аа хамаатай ахыхын лөө дүүх юм. Тэгээд гинт нөгөө хүн чинь МНБ спорт үзсэн чи дээкт чинь цацаг гүйдэж байгаа. Би ч тэр гэж бүгд үзсэн. Дахиш нэг үзсэн дээ. Яг юу болсон бэ? Би яа үзэг хүмүүс аягүй гэдэг чи тэгээд. Би яг хаа нэг юм гинт хүмүүс хүүч чинь клип доогоц юм чи нөгөө чи гэсэн. Альтер 16 оны клип шүү дээ. Одоо 4 жил хэлсэн шүү дээ. Одоо 4 жил болсон. Тэгэл ин клиптээ сагч чинь байна. Өөр одоо клиптээ сагч чинь байхгүй. Амьд гэрнэ. Өөр нэг хип хоп клип. За дэг ямар шиг ер нь цохолон дэг сайн сонсдгоо. Дуртай дуу мө ер нь одоо гадш маа тгш явахтаа ингээл хүмүүс чи хэв зүүц ингээл хүмүүс чи ингээл халаалт малаалт хийхдээ ингэж юм гээд идэж чи. Өөртөө надад адилхан байгаа нүг яах вэ? Хаан дээр. Бис рааг нөгөө төөрөгт багийн баг дээр маа нөгөө сая сүулт сэтгэл судлаач тэтгэлцүүч ажилласан л да. Одоо маш шүрээ ажиллаа. Аа тийм. Тэрэн дээр нөгөө одоо жишээ нэгээд нөгөө хэтгэл хийж байхад хүн дуртай дуугаа сонсох юм болоод одоо нөгөө сэтгэлдэн сэргийж нөгөө нэг ажиллах чадвар нэмэгддэг гэдэргээд нэг тийм юу яваа. Тэгэл зэрэг мэдээгүй надаа нөгөө хүүхдүүд хүмүүс л нөгөө дуртай цаасан дээр бичээлээд байгаа. Дуртай дууныхаа нэрийг бичээрэл гэл. Тэгэл хүмүүс юм бичээл бас би ч нөгөө дуртай дууны нэр ихээр тухай уу нөгөө адуу та номер хэлчихгүй юм. Чил заална бэлтгэл хийжсэн чи хатуутай намар яваад болтгоо. За. Бэлтгэл хийх юм тий. Тэгээд нөгөөд үзэн шаваад чи нэгэ латраар нэгэ би тухайд нэг анзаараад ч үгүйсэн чил. Хатуутай намар хатуут юу лээ? Намагийн шаваад нэг нэр өгсөн. Юугаа нэр өгсөн лээ. Гэсэн чи нөгөө дараад л нөгөө чи тэгээ бүгэлцсэн ч үгүй яах вэ? Энд одоо тухайд зөвлөвлөсөн. Тэгээгүй л надад зөвлөвлөлтөө байдсан. Тэг хийх сэтгэлийг хөдлөхгүй тий. Сайн тэр нөгөө Jesus явсан шүү дээ. Элэ өөрлөлт төр дээр чинь нөгөө халаалтан дээр нөгөө төрөнд бол. Төрөнд бол явж байгаа. Тэр чинь бүртгэл дээр бичсэн захгүй нөгөө ингээд зарлахад харин тий. Өвлийг эхлэхэд вообще нөгөө нэг өлшин өдрөд эхлэхэд бүртгэл авдаг шүү дээ. Ана бүүсний ярьж мармар за бүх юм авдаг шүү дээ. Өндөр жимэн. Тэгээ нөгөө өөрлөлт төр дээр очиж наа кив цөхтэй мэдээлэлэн дээр өгөхгүй. Одоо Нэш үлэмтэй би яг та бодохгүй яа одоо ямар дуу тавьдаг ямар нэг гадаадуу тавьдаг ш Монголдуу тавьдаг ши бодож байгаа зах зээ би зүгээр нэш үлэмтэй бол Монгол яг чичгүй юм. Тэгээд тэр чинь чаленж өдөө нэг хэрэгчгүй жаа өөр төр дээр яг тэгээд өөр төр тэр Америкийн World Tour-ийн DJ нэ амар те лаг DJ ш. Тэгээд энэ халаалтан дээр одоо анда юу юм бэлэн ш те DJ-ийн дараа ярил. Одоо нэг юм бэлэн ш те хүүгийн юу вэ ч юм уу нэг тийм өч төрхөн бие ойногод орсон ш те нөгөө өстөр нөгөө яг төсөөгийн хэлтгэр нөгөө багийн бүртгэл явж байхгүй. Тэгээл шинэ үйлрэлээ. Шинэ үйлрэлээ бүртгэл яваад нөгөө цахирал маань бүгднийг бүртгэл оруулаад яг нөгөө инфрэшн бүглөөл гэсэн чил. За энэ нөгөө дуу явуулах юм байна. Эн дээр нь одоо
төрийн дуул өмнө яваад л илээд мэлээд яг тэр ярьжсэн нь л одоо нөгөө нэг хүүгийн нөгөө хинбэ хинбэ гэж явуулчихгүй юу чи нөгөө юу вэ юм бэ яг одоо хоо хинбэ хинбэ ой юм уу бас алдахгүй л юм асуусан асуулттай л юм байсан гэдэг тийм яалтчгүй л хинбэ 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 одоо нэр манай хүү хүмүүс чи амар мундаг юм тэгээд эн дээр тал тус логших хэрэгтэй. Би амьд хэвээр тэрийг тийж оцсох. Зөв нэг нээлтэн дээр тоглох хэрэг ч юм уу явах мөх гэж оцсон. Тэгсэн чинь халаалтан дээр тавьсан. Тэгэхээр халаалтан дээр бас төрийн дуул явахч нэг тийм бас айхтар цохилтой биш л баг. Хүүл бол ер нь. Тийм. Өндөр бас нөгөө хилээд чи тэр чинь. Яг зарлахад гарсан юм явах. Шууд нөгөө зарлахад нөгөө төрийн дуул яваад гисэн чинь. Гэсэн гоёлоо. Тийм ер нь ч ямар ч би төрийн дуул явах. Тэгэл. Тэгвэл энэ ч юм юу вэ? Тэг Монголчууд ч их байсан тий гоё байсан тий. Тий гоё байсан. Яг энэ төрийн дуул нь бол гэж нэг юм Монгол хөөрөөр нэг бах мах тэр ингээд юмнууд ингээд өдөөдөг штеп. Тэр юун дээр Филиппиний дэлхийн аврах дээр ингээд байдсан. Тэр Филиппиний үзэгч чинь бас соёлтой мундаг ч гэсэн бас мэдээж фанатик чинь жоохон санаа характер ус байдаг юм биш үү? Тэгэл нөгөө тоглож байсан чи хэнийг циркаг тоход чаяал. Тэгэл ихсэн штеп тэ тэр чинь. Яг тэр үед тэгэлт та нэр бид чинь ингээд идэвхтэй нэг ааш штеп тэ. Агшаа яавал чиг яхаар өрнөх юм бас их бүгднэр үзэл үзчих гээд чи тэгэл тиймэрхүү байдлаар тэр яг тэрнтэй адилхан тэрийн доллоо хаан цаасан ямар ч юм зүгээр хажууд нь байж байгаа бид нар тэгж ахсан толгойдоо тоглох чиг тийм үгүй угаас яг тэгдэг байхгүй яг үзэгчд одоо нэг үзэгчдийн байрнаас ахаа одоо нэг нутгийнх нь залуучуудын тоглоор тэгээ нэг өсөлтөгч багийн дээрлэгэд ирэхээр тэнч гисэн тэгээд яаж ийна гэх нэг хүн шар ус өстө. Тэр нь магадгүй Монгол хүн дээр илүү өгдөг ч гэсэн багт. Тэр зүгээр манайхач бас айд байхгүй жоохон тийм хүн байга шүү дээ. Дэкийг ер нь гадуурхан хүмүүс хэрэг таньж байна. Ер нь би ч ер нь намайг ч нэгс танаад шүүсэнд болдгоо шүү дээ. Хиний танаад ирэн таад тийм. Манайсас ер нь маа дүлгөөл их хүмүүс юм. Олоод байл шүү дээ. Дүлгөөний л хүмүүс. Яг бүгдэрийн таньж байгаа таньж байгаа тийм. Ер нь гэхдээ нэг юм хүмүүс ингээл танилцаал ингээл би тэр нэг энерги цогццгийн сум дээр би таадыг хараад байсан бохоо тэгэл баг таа хэдэн мянган зураг даруулсан бахтай ингээл хүмүүс ирээл зураг даруулъя гээл ингээл манайхан бүгднээ зогсоо зураг даруулад тэр юу юм ямархуу байдгүй тийм мэдрэмж юу нөө тэгэл гоё л үлгэх бахтай хүн биднийг хүндлээд те биднийг бас нэг энэ хүмүүс чинь бас те зураг ахуулгаар хүндтэй хүмүүс үгэж хүндэлж байгаа юм дэрс маш гоё. Яг хуулийг гэдэг сэтэл төрөө. Тэгээ тийм болохоор бид нэр бол айл болох л тэр хүнтэй маш гоё ахуулгыг гэж боддог. Тэгээд гадуур явж байхад бол махан хэмжээ ихтэй бас нэг тийм нэг юу ч үгүй. Одоо шинэ гадаад явж байхад бол гудамд хэрэв чиний нэг телевизор харж байсан хүн хин нэг хүн цаарах юм бол зүгээр тийм зүс сууд болно те. Зураг ахуулаа. Одоо яаж тэр хүнтэй холбогдож болох вэ? Тэгээд амар нэлттэй шүү дээ. Монголчууд бол тэгдэг үү те. Ингээд хараад оо тэр явж байгаа гэдэг ингээд тааж байгаа юм явчихдаг. Хүмүүс тий хүмүүс нэг жоо их хүмүүс ихдэг. Аа гүсэн энэ нөгөө сагч дээг явчихдаг гэж сонсогдох уу? Аа гүйгүй тий. Тэр тийхгүй юу? Тамирчтай ш гайхгүй. Тамирчтай гэж тийг үү тий. Яг юуны газар л очиж зург зурга авахгүй гэдэг. Бусад зүгээр гудамж удамж дээр явчих та нэг бас нэг жоох биш хөхтэй мөчрөхтэй ихчтэй юм уу? Тийм байдаг байх тий. Гэтэ бас айл одоо ч бас тий. Хүмүүс танилцуулц үлээ. Цаая интэд явж байхад оо энэ нөгөө цагсан дээггүй гэдэг би ч тийм. Нэг нөгөө юу яаж тэ нөгөө. Нөгөө намаг нөгөө нэг ихэд нөгөө фэбагийнхаа даваасан мөгөө гэдэг дээ чи тийм. Ог нэрэд удаад. Аасаа тий. Угасаа даваа. Тий. Угасаа нөгөө гэтээ сөн. Цингүн Баяр, Цэрэнбаатар, Дүлгөн гэдэг эдгэрийн нэрээр хэлээд намаг газар даваасан мөгөө. Даваасан мөгөө гэдэг. Сүүл бүр чэж өгөм челленж дээр бүр гоц бүр даваасан мөгөө болдог. Одоо энэ тэрэн дээр яг нэг өнөө болсон шүү дээ нөгөө. Ариун бол амд гэдэг нөгөө амд яваг шүү дээ. Тий. Цэнгэн баяр өсөж тээ. Тэгсэн чинь Ананд гээд Ананд тэгэл тэгэхээр нөгөө чууг явуулаад өөс нас нэрийг буруу хэлээд нэрийг зөв хэлүүлчих гээд тэгсэн. Нөгөө чи очоод а одоо ок усоо гэж тэгсэн чинь дараагийн тоглолт дээр л нөгөө эхлээ Ананд гэсэн тэгсэн дараах тэр нь ариун боо. Буруу гэдэг хэлээд аа тэгвэл буруу хэлээд байгаа юм нөгөө нэрийг хэлсэн. Ариун бол тийм. Тийм наад нэр чи бүр биш гээд тэгсэн. Яг дэлгэр нэмгээ хэлэхээр илттэй эрттэй тэгээд нөгөө илхэд хэлсэн болохоор тэгээд даваа самбуухээр яхаад байгаа юм. Даваа самбуул гэдэг чи нэгсэн чи нөгөө гадаадын тамирчч гэсэн бүгдөө нэг даваа самбуу. Пираныхын гэсэн бүгд даваа самбуу гэдэг шүү дээ. Тэгж чинь тийм. Бүгд тамирч нөгөө даваа самбуу дуудахгүй тэгсэн. Тэгэл даваа самбуу гэдээ баах явж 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 байгаа. Тэгээл нөгөө дуусаа чагнад мөгөд авахгүй байжсэн чинь манай нэг Монгол дэмжигчсэн нар ирж байгаа гэсэн чинь нөгөө хэдэн бэнтэр гүйчсэн. Ой даваа самбуу ха зураг авах.
Сарди. Тэгээд чуу харин тэгжлээсэн нөө. Яг хөө нэрийг чинь солиулахгүй яах вэ гэдэг юм. Үгүй яах яах юм. Яг тийм чинь нөгөө нэг аавынхаа аав нэр жишээ гарч байгаа болохос тээ. Явар аав гэдэг. Цингүн бүлүүдээс аавынхаа нэрийг дуудах сайхан байдгийг ингээд. Тийм тийм тийм. Ер нь зөв ямар ч хүнд аавын нэр дуудах өөр нэр л аах гэдэг зүгээр ажилт таараа. Сайн. Үгүй харин дэлгэрнэм гэдэг нэрийг бол уус мэдчихлээ. Сайн юун дээр Сэрв дээр лөө хин бацгал захирал танилцуулга хийжтэй хэмсэг нь. А тий тэр нэр яг нөгөө нэг юу яс. Тэр нөгөө дээж нөгөө нэг бид нэр нэрийг сайжилж чад. Та нэр жалтахгүй тэгээд. Тэгээд ашигтай. Та хэлээд гэж үү. Тэнийг лайв явж байгаа гарсныг гарч өөр бацгал захирал тийм цаас өрцөн. Ингээ сайхан зарлж байгаа. Өөртөө зарлж байгаа юм тий. Тэр яг деки нэрийг хэлж чадахгүй яг л тэмдэл бутх ил нэр чинь бол асар хүн таваа шүү дээ. Гэхдээ Сэрв чинь бас ер нь ба орсон морс шиг тэмдэлтэй юм биш үү болно. Илүү л нэлч мээр тэтгэж чадахгүй л байх тийм. Яг нь словен хэлгээж нөө тустай илүү юм шүү. Словен хэлнээс салбарлсан. Сербитер нөө. Тий. Гэж л ойлгосон шүү дээ. Зөв ойлгосон, буруу ойлгосон. За сая эсвэл мөртлөө яг зарим өгүүд нь орсоор тоолж молж байгаа юм. Тий. Ингээд тэд нар чинь ингээд хоорондоо ярьж хайлтцаж байгаа нэг бид нар чинь бас нэг орс хэл мэдхгүй ч гэсэн бас нэг ойрлцоо шүү дээ. Нэг хитүүг гац нэг үг орж ирдэг. Тэгээд яг тэдний ярьж байгаа нэг сонсоо. Би нөгөө нэг матчинг авч явж тастай насч үз. Тэгээр ингээл ихтэртэй ярьж байгаа байхгүй. Тэгээ голоор гинт гинт ингээл үг орж ирээл орж ирээл. Жишээ нь сая гисэн одоо хэдэн үг зэжлээ л дээ. За. Тэгэл одоо юу вэ? Сайн уу хөшөө ингээд хөшөө ингээд одоо нэг англиар буро гэдэг гэдэг шүү дээ. Гэсэн чинь тэнд слоу сэр бүтлээ брати гэдэг юм. Аа за уршаар. Тэгээд сайн уу гэдэг бол зрови гэдэг. Аа бас орсон. Орсон шүү дээ. Зрови брати гэдэг ингээд сайн өгсөн гэдэг юм. Амар амар happy байна. Тэг илэр нийлж байгаа тийм. Тэг хацаа буруу гэж байна. Хай гэдэг чао гэдэг юм лээ. Чао брат гэдэг ер нь бол болчтой. Чао гэж хэр чи бас манахаар бол манах ч ахт ер нь баяртай. Баяртай шүү дээ тийм. Чао гэдэг ер болчтой юм лээ. Тэг олон жил сербүттэй тоглосон. Сая ер нутагт нь очиж бэлтгэл хийлээ сербслоноор явлаа. Ер нь ямар хуу айлал болов? Тэг яг уу тэгэл нөгөө серб гэх юм гоц бид нар сүрдтгэл байлаа шүү дээ ер нь аа тэг. Тэгээд одоо Новосад, Лиман, Зиму, Европас, Белград гэхэл дандаа одоо нөгөө дэлхийн топ баг уу шүү дээ. Тэгээд нэг челленжер дээр очихоор л нөгөө сербүүч энэ л батлагатай л финалдаа л батлагатай л байж байгаа. Аа. Тэгээд нэг сербүүд ер нь яадаг хүмүүс юм гээд сая тэгээд бид нар яг чаны өрнө дэрлээ 14 оноо хүсэж мэдлэл хэлээ. Маш үр дүнтэй бэлтгэл болсон болов уу гэж бодсон. Тэгээд ер нь бол манайхас юугаар өөр юм бэ гэхээр сагсан бөмбөг бол ерөөс үндэсний спорт. Үндэсний спорт заа. Аа тэнд ерөөсө хөгшин залуу гэдэг бүгд ерөөсө сагсан бөмбөг сонирхдаг. Тэгээд хүүхдүүд нь бүр багасаа хичээлдэг. Одоо чинь нэг 5 зугаатай бол нэмэр хүүхдүүд л яг манус шиг тэнд яг өнө өдөр нэг том ордонгоо ингээд 3 4 хуваацсан тийм тэгэл нэгтлэн болвол нэгтлэн сагс нэгтлэн гүдэн гүч юм уу тэгээ янз бүрийн юм тэгээ битүү өдржингөө явж байгаа хэрэгтэй. Тэгээ бид нар энэ сагсны мэдээл хийгээд тойроо харж явах тийм багаас ачилдаг. Тэгээ тэр нэг сагсны шигт орж байгаа хэлтэй жоохон жоохон хөлтүүд байхгүй. Яг том хөлт том хүмүүс шиг. Тойрч хүүгээл сонголтоо хийгээл тэгээ багшийнхаа баг багш нь баг тэнд хараа зогсчих. Хүүхдүүд нь баг өөртөө юм аяг хөлт байхгүй. Тогтцсон сурцсан тийм сурцсан. Тэгээ нэр нөгөө биднэрийг бидэрт нөгөө нэг бэлтгэл орсоо одоо тэр нөгөө тушаан булуутын анхных нь багш гээд тэр багш мөн нөгөө нэг тийм настай хүмүүс. Тэгээд тэр багш маань өөрийнхөө нөгөө дүүгийнх нь хүүхэд гээд бас тушаан гэдэг нэртэй. Тушааны гээд тэгээд 9 настай. Тэр биднэртэй ирсэн бас нөгөө нэг гэдэг юм юм бүгэ авч хөхтгээ цуг явж юмсан. Тэгээд тэгэхэд тэр 9 настай хүүхдийн бүртлөө айл хизэний би юу хийх ёстой юм би яаж бие авчрах ёстой ингээд бүх одоо нэг мэрэгчлийн тамирч явж суудсан. Тэгээд тэр шийдэж мэдж байгаа тэр бөмбөнд гүйж байгаа тэр тэрний төлөө тэр сагсан бүх ямар гой дуртай байна гэж чаал өөр нэрээ. Манай одоо жишээ нь 9 настай хүүхдүүд яг тийм байх уу гэж би ясаа. Тэгэл нөгөө нэг хүүхдүүдийг амар харьцуулж үзсэн. Школ школ яг тийм юмас л хэлчихсэн. Тэгэл одоо жишээ нь тэр нөгөө багш манд биднэрт яг л нөгөө мэргэжлийн хамтчад яг юу хийх ёстой юу чаддаг ёстой гэж хэлэх чинь бид нар тэрөөс чаддаг байхгүй байхгүй яг юм дээр бол тийм. Тэгэхээр бүхэл юм дээр л нэг ямар нэгэн алдаатай л байгаад байгаа юм. Нэгийг нь сайн хийж гэхэд нөгөөдг нь хийж чадахгүй ч юм уу тийм. Уус нь харахад юм тийм амархан юм шиг мөртлөө хийхэд бол маш хэцүү. Тэгээд тэрийг одоо тийм агаасаа хийгээ сурцсан хүмүүс чинь саксыг тоглоход амархан юм шүү дээ тийм. Надад бол тэр Словенд аюух таалагдсан зүйл нь юу гэхээр хүүхдүүд гэдэг багаас нь аюух бий системтэй бэлддэг. За тэгээд
сагсан мөнгөний ойлголтыг нэг багаас нь танилцдаг учраас тэр хүүхдүүд цаашаа ингээ өсөж төвчгэд болох ба шүү. Төвтөж болох болоод гэж боддیں۔ Тэгэл сербд нөө одоо нэг ингээ серб тамирчид яагаад юм ундаг байгаа вэ гэхлээр серб доторх өрсөлтөө мөрөө ундаг. Тэнд бол зүгээр л одоо жишээ мөржлийн хамсд ирж байгаа юм л та одоо нэг чөлөө дээр тавьж байгаа орсон байгаа. Тэрнээс гадна зүгээр л 5-5 тоглолтыг тамирчид ирж байгаа хөөх. Тэгэхээр тэр тамирчид нь баг илүү мундаг тамирчид очиж тоглож байгаа юм чинь. Тэгэхээр нөгөө сервд бол яг тэмцэн дээр бол нөгөө том юу ч тоглоос сурцсан хүмүүс бол арай ондол. Тэгтээ ер нь зүгээр чадвар нэг. Тэрнээс илүү ур чадвартай хүмүүс зөндөө үт юм л гэж байгаа. Харсан л да ер нь сервд 5-5 тоглох, 3-3 тоглох гэсэн шалгалт 2. Тий. Одоо ч юм тэд нар ур чадвар яг нөгөөдөөс илүү байдсан ч гэсэн нөгөө нэг 3-3 нөгөө нь химэлдэ орж тоглох. Жишээ нь комбинацд орох. Тэгээд нэг хөдөлгөө мөдлгөөнд гэдэг. Тэдгээрээ бол сэтгэх мэтгэх маш мэтгэх шал дутуугаад байгаа юм шиг. Хэдийн мундаг шийдэлттэй, хэдийн мундаг ур чадвартай байгаад яг нөгөө бусд гоёртой холбогдож тоглох. Тэгээд нэг элементарны юм аа Тоглохтой юу хийх юм гээд гих мэтлэнгээд айгүй нөгөө зүрх төмнөс харагдж л байлаа те. Яг би энэ зүгээр энэ дээр юу гэж хэлэх гээд байгаа юм гэхэл нөгөө 3-3 5-5 гэдэг манай хоёулаа өөр. А гэхдээ нөгөө хов хүний нөгөө нэг ур чадварыг нь нөгөө багаас нь хөгжүүлчихдэг учраас хүн болгонд нөгөө ур чадвараар өндөр юм дээр юм лээ гэсэн үг. Сэр хүмүүс. Аха. Словен ч гэсэн Сачи юм байна 2-3 сая айгүй баг хүн 3 сая болсон шүү дээ. Бид нар бол нэг сагсаар нь бодвол айгүй том болс гэж боддог байх чинь манайх шиг л болсон байхгүй тий. Ер нь бол би бас нэг таагийн зургаас харж ирсэн. Словен зүгээр сагсаараа бас амар багтдаг ус гэдэг нь бас анзаарсан байх. Тэр нөө Сербийн Словен уу? Буунгууд нөгөө нэг чемпионы нутгад тавтаа морилгангуудтай нөгөө таавшдэр Европ яваа зүгсэн үү тэр. Тэр бас нэг Европ яваа. Тэр эсгтэрээ шууд сагсаараа шууд гэж хүлээж авсан. 17 онд л үү тий. Бид нар чинь нөгөө 2 сая гэдсэн маань шууд баг 3 сая болчихсон тийм 3 сая гарцсан. Тэр Европт 3 сая хүнтэй орон Европын аргуулж явахд манах ч бас 3 сая хүн өвтөж шүү дээ. Тэгэхэд бол Азийн аврал дэлхийн аврал боломж байгаа төөхгүй. Та бисрэгтэй тийм уурч ахаа ингээл эмчилтэ үзүүлчихлээ тийм. Тэг ажиллаа хийж байгаа чөлөө авцсан байгаа юу? 2 жил хийсэнгүй шүү дээ. Чөлөөтэй л байгаа даа. Ер нь одоо ингээд за би өөр та хэдэг баг ингээд мэрэгжлийн тал руугаа ингээд хандсан сагсан өмгч тоглоод байгаа гэж бодож байгаа. Ер нь хэр вэ ер нь ингээд явах. Хэцүү юм нь юу юм? Мэдээж сайхан зүйл нь юу вэ те ер нь. Мэдээж ер яг ингээд нөө зөвхөн нэг зүйлдээ төвлөрөөд те зөвхөн сагсан мөгөө тоглоод зөвхөн сагсныхаа бэлтгэлийг хийгээд нэг зүйлдээ тууштай байх юм бол яг амжилт тал өөрлөлтөө мэдээж ер одоо жишээ нь би өмнө нь бол ажиллаа хийгээл оройн цагаар бэлтгэлийгээл тоглолт өгсөн те. Тэгэхэд миний ур чадвар ямар вэ? А зөвхөн бэлтгэлээ хийгээд тоглоход яг миний ур чадвар амжилт те. Амжилт бас яаж өссөн гэдэг. Тэгэхээр ингээ харахаар бол мэдээж хэрэг хөгжлийн тамирчин байхын давуу тал бол тэр дээр. Ойлгомжтой л тоо. Тэгэхээр тэр боломжууд бас үүсч чадчих яаж байгаа нэг сахалаа. Тэгэд мэдээж дэлхийн усуудтай чи тэгж л үздэггүй л угаасаа үүсэхөөр юмч боломж байхгүй. Яа гэж хэлэх юм? Ерөөсө бүгд яг тийм ярьж байгаа юм тоо. Тэгээд яг л одоо нөгөө мэржлийн багуудтайгаа найзууд болчихсон шүү дээ. Тэгээд бүгдэндээ хамаагүй. Тэгээд янз бүрийн юм яриа. За яаж юм? Цагийн зүр хүчний яаж юм? Дараагийн тэмцээж яах нэг асуудал гэдэг асуулт та. Тэгээд тэрийг яриа л Тэгэл янз бүрийн юм яриа. Тэгээд асууж асуугаал нэг ажил ямар ажил гэдэг бод бүгдэрэг л бас бид нарт ажиллах. Гэтэ бүгдэр шилдэ. Зарим нэг нь бас бид нарт ажиллах адилхан ажил хийжсэн хүмүүс байгаахгүй. Одоо чи лат үрийг. За. Ирээгийнхэн ч бас ажил хийдэг юм аахгүй. Оо за. Тэгээд бас яг нөгөө нэг Европын аварга болж гарч ирэл. Тэгээд тэрнээс хойш юу ажил хийв. Европын аварга гэдэг чи бас манайх таатал 17 онд аахгүй. Тэгээд 17 оны Европ аваргас. Яг ч өөр эндээс гарч ирсэн. Тэгээл эндээс. Тэгээд тэрнээс ш. Тэгээд тэрнээс ш бас ажил хийхгүй яг ингээд мэржлийн тамирчны. Яг яг одоо ч юм болохоор ингэж яналт 3-3 тамирч. 3-3 ч өөрө залуу болохоор 5-5 шүү бүр ингэж про. Одоо л тийм болж эхэлчихлээ л та. Яг тэрнтэл манаас яг айтлах хөл нийлүүлэл явж байгаа л гэсэн. Степ байстаа ич IT-гаар ажиллаг гэсэн тий. Тийм мистер. Тэгээд 4 сараас хойш ажиллаа хийхгүй гэж байгаа л 10 сараас хойш. Бид нар нөгөө сэрд очиод Стефаны талаар бас зих сайн мэдээлэлтэй болоо. Стефан Стоиж гэдэг чинь өөрөө бас монд тамирч юм байна. А өөрөө ярьж ийн л да. 16-той байхдаа анх юунд орсон? Мэржлийн тамирч юм болсон. Зоо. Мэржлийн тамирч юм болсон гэдэг нь утгад Евролигт орсон гэсэн. Зоо. Тийм. Евролигт тоглож байсан. Евролиг мэржлийн багт одоо чинь өөрөө Новосад гэдэг хотын Лиман гэдэг дүүрэгт амьдардаг. А тэгээд тэр Новосад гэдэг тэр мэржлийн багт тоглолт. Тэгээд бүр
16 настай байхдаа яг мэржлийн багтаад орж тоглоод өөр 8 жил тоглосон гэнэ. Аа. 8 жил орд тоглоод хитрхий багаасаа нөгөө нэг мэржлийн лигт ороод 8 жил тоглоод өөрөө сүлд залхсан гэнэ л дээ. Аа. Тэгээд жирийн амьдралаар 22 хүрэл залхсан. Мэржлийн амьд тамирчид тэгэл бүхэл юм аа зориулаад. Бүхэл юм аа зориул. Ямар ч цаг зав байхгүй, амралт байхгүй. Тэгээд хүүхд тас байхгүй болч. Тэгээд зөвхөн сагсан мөнгөний төлөө би бүх зүйл амьдралаа зориулсан. Тэгээд сүулдэ залхсан. Тэгээд би сагсаа болсон гэж бохгүй. Тэгээд болоод би сурсан. Аа тэгээд сурхтаа би нөгөө нэг програм электронкор сураад. Жоо. Төгсөө. Тэгээд яг тэргээр яг ажиллаж исэн юм л дээ. Тэгээд аа юу асан гэж бохгүй. Тэгээд 3-р 3-ын санал орж ирээд тэгээд анх яг өөрөө энэ лемон гэдэг бага босгоод тэгээ анх арай өөр нэртэйсэн лимон гэдэг лимоноос арай өөр нэртэй байгаад тэгээд тэр тэмцээндээ төрүүлээ. Тэгээд 3 сур 3 юу н орох уу яах уу гэдэг тийм эргэлзээнд дотор орсон. Тэгээд ер нь 3 сур 3-ыг ер нь цаашдаа тоглох уу яах уу гэдэг хамгийн анхны тэмцээн нь лимон гэдэг нэртэйг Улаанбаатар шиг манай Монгол. Тийм манай Монгол. Улаанбаатар шиг 17 оны 6 сар шүү дээ тийм тийм. Тэгээд гэхдээ тэр Стефан тэрийг аягүй гоё ярьж байгаа юм ба тэр анх тэгж орохдоо би өвөөгөөс асуусан гэж байгаа юм. Би ингээ өвөө би 3 сур 3-аар ингээ тоглуул яах вэ? Ингээд Монгол руу одоо ингээд тэмцээнд явах гэж байна. Одоо ингээд лемон гэдэг нэртэй бага лемон гэдэг нэр өчтөө тий. Явах уу, явах уу гэдэг чинь хатна. Өвөө уу явуулгуу яа тий. Ингээд Монголын тухай бас айлт нөгөө нэг ярьж өгсөн гэнэ. Тэгээд маш их сонирхолтой санагдчихсэн юм. Тэгээд за өвөө бас Монголын талаар. Өөр нь сербүүд нь Монголын талаар аягүй хүмүүстэй юм байна тий. За. Тэгээд анх яг Монголд ирээд тэр Монгол дэрч төрүүлээд. Тэгээд одоо энэ нөгөө лемон гэдэг багийн анхны мэргэжилд гарсан хамгийн анхны том амжилт. Тэгээд тэрнээс хойш юм бол юм гэдэг үү. Тогтч үлдээ. Тогтч үлдээ. Үсэнтэй юм бол амжилттай байгаа. Сэрбүүд ч юу нэг бас юу ах те. Манайх ч нөгөө нэг социалист орн гэдгээр бас жолботой байсан болохоор юм таг мэддэг бах те. Тийм. За за төвчөө уралдах гэвэл юм байсан байна. Юу зүгээр серб слова жооны. Сэрбүүс нь ямар хөөс зүгээр нэг айл жуулчилж гэдэг юм юу гэдэг те нөгөө тийм өдөр харуул одоо үдчих харж байгаа юм байна. Миний харснаар ийм байлаа. Сербиг болохоор маш визгүй шүү дээ. Визгүй хэрч одоо нэг шууд амрахаа очдөг гэхээр нэг жоохон нэг тийм нэг хөжил буураач юм шиг. Тийм нэг тийм хөөс. Тэгсэн чинь харин тэр нөгөө таадын явжсэн зургаас гадна би өмнө бас нэг яжсэн чинь дэлхийн нөгөө нэг альжуулсан хийхэд хамгийн өн тохиромжтой усууд энэ нэлийн дээр серби явчихсан байхгүй. Тэгээ би гайхаад ингээд харсан ч бас их гоё байгаад байгаа юм шиг л тий. Тий серб яг нөгөө аялагчдад аялахад хамгийн тохиромжтой гэдэг нь юу гэвэл нөгөө хямдхан юм нь хямдхан болохоор бас тэргээр орсон. Тэргээр орсон байж магадгүй. Тэрнээс болвол яг хав бас яг Европын орнууд дотор болвол яг тийм бүр нэг тийм амар хөвчлөлтэй бол орно. Ер нь манайх төвчтэй шүү дээ. 5 дахвар байш юм биш нөгөө. Тийм ер нь одоо нөгөө хуучны нөгөө орс нөгөө барилгуудтай яг жишээ тийм барилгуудтай. Тэгээ гэхдээ яг хав ер нь бол маш дажгүй л орсон гэсэн. Тэгээ нөгөө бид нар тэнд нөгөө Белградад туссан нөгөө нэг Барцсан гэдэг багийнхын тоглолтыг үзсэн. А нэрээ тоглолтынсэн мэт тий. Тий, Евролиг юм. Барцсан юуны Сербийн мэрэгчлийн баг юм уу тий? Сербийнхаа Евролиг юм байна. Сербийнхаа номер 1 баг. Тэгээд эн чинь нөгөө бид нар сайн ойлгохгүй байгаадсэн чинь Евролиг, Еврокап гэдэг нөгөө хоёр өөр юм биш үү? За. А Евролиг нь хоёр дахь Еврокап нь нэгт их нэг юм. Одоо чинь нөгөө Евролигтэй төрүүлж Еврокапт ордог. Тэгэхээр нөгөө амруудын тийм амруудын лиг. Евролиг гэдэг нь болохоор доотлынхын төвшнийх нь. Тэгээд нөгөө Барцсан болохоор одоохондоо нөгөө Евролигтэй тоглолт юм лээ. Тэгээд Евролигийн Барцсан баг яа. Тэгээд тэнд л одоо өөртөө жинхэнэ нөгөө сагсан мөнгийн фанатууд одоо ямар байдгийг л зинг харлаа. Аха. Зүгээр тоглолтын турш ерөөсөө ойрлж харлаа л ерөөсөө. Яаж л нөгөө нэг эсрэг үүсгэн тийм. Эсрэг баг яаж тийм. Бага дэмжээ эсрэг бага паник болох тийм тийм бүхэл зүйл гэдэг. Тэрэн дээр л одоо нэг фанатууд бид нар ч гурилд юм байна гэдэг шиг. Юм гарлаа. Слоны тоглолт ахаан уусан юм би нэг гаражд ухсан юм шиг. Өө тэр ашиг их гоё газар. Төгийн дуусахтай газар юм уу? Тий. Тэр болохоор ингээм билээ. Тэр нөгөө юу нэ? 72 гэсэн гол хэрэгсэн нэг усамстай газар биш тий. Тий. Одоо нөгөө нэг юу нэ? Слоун Итали хоёрын нөгөө нэг дондод хэл. Тэр 72. Тийм тэгээд тэр хэлээрээ Порторооц гэдэг газар. Аа тэгээд тэр нь болохоор юугаар алдартай юм бэ гэхэл нөгөө 70-аас нөгөө нэг давс шүдэг. Аа за. Тэгээд тэр шүүсэн давсаа тэр агуулгад нөгөө нэг хураадаг байсан.
Маш олон жилийн түүхтэй тийм зүгээр 70 эрэг дээр үүдэг. Тэгээд а тэр нөгөө юу төгөөс тэр том зааланд тэр том зааланд чинь нөгөө дав сураад байсан уу? Тэгэл манай гур гур онцлог бол тэр багх тий хаал бол хаа нэг болсон. Тэгээ яг тэр тэр болохоор одоо үүтэн дав сурах болсон л доо. А тэгээ тэр юу гэвэл одоо нөгөө айлч улч амир том гоё тийм нөгөө арл болт эрэг болсон. А тэгээ тэргээр ерөөсө а 100 бол ерөөсө битүү хүн байдаг. Тэгээ амир гоё нөгөө бичтэй. Тэгээ хүн амирх явдаг учраас тэр тэмцээний айгүй хүмүүс нөгөө нэг зүйл хүмүүс аваа сонирхож орж үзт юм үзчихлээсэн. Тэгээ нөгөө 3-с 3-ийн онцлог маань тэр шүү дээ тий. Нөгөө нэг тэр гой үзсэнтэй гой газар яг нөгөө гой газар нь очиж хийж чаддаг тий. Яг тэгчихлээ. Тэр серби тэтэл сайн гой газар байсан шүү дээ. Дээрээс камер авсан чинь хэдэн байшингийн дунд юм дээр бага мод цоттой байсан гэрлэн гэлтэй бас. Тий, тэр бас тийм гой газар шүү дээ. Тий. Тэгээ нөгөө одоо нөгөө 3-с 3 маань 5-с 5-аас ялгаатай нь юу гэхлээр гаа хүссэн газар, дуртай газар тал байгаа. Тий, зөөврийн тий. Шидэ зөөж яаж вэ? Тэр нь л гой л дээ. Тэр нэг бид нар нэг бөмгөө барьж очиж байгаа бол нэг гадаа хаа сэдэн очиж тоглохтой гэж хэлсэн байхгүй тий. Одоо 5-с 5-ч болохоор бас тийм биш шүү дээ. Одоо тэгэл заагуулч нэг том заал хэрэгтэй. Заалан дотор ч шүүхч хэрэгтэй. За тэгээд цаг маш юуны цаг юу гэдэг айгүй их юм хэрэгтэй болдог шүү дээ. 3-с 3-ч айгүй амархан байгаа юм чинь. Шалаа дэвшлээ. Шийдэд зоолоо, цагаа тавилаа. За тэгээд болоо. Тэгээд тэр нөгөө нэг сломэнд бүр гоё. Тэр нөгөө нэг одоо нөгөө нэг автрали тэр болоод идэх штеп нөгөө уралдаан нар такаралли тэр чинь бас дагаад нөгөө нэг тийм диж мижэд явуулдаг юм ба штеп оо бас тэр дингүүд яг тийм Red Bull гэдэг чинь яг тийм автрали машин ирээд үднэр зогсгоо бид нэр гайхах юм даа ямар сайн юм аа гэсэн чинь тэр чинь шууд нэг өөрөөс өсгөх өсгөх гараад ирээ оо үтчихс бод болсон яг 3 3-ын сонгодог диж мижэд гэдэг штеп тий тэр гоё л юм чинь тэгээд ирэхэр чинь тэр машиныг тэр машин зургийг би харсан толгойг нь явуулаад шүү. Тэгээд тэгээд бид эд ярьлаа. За одоо энэ машиныг Монголд аваач гэсэн. Хөдөөс даалгаж гэсэн. Гой болно мол гэдэгсэн шүү. Гүй нөгөө манайс чирээ өдөг хард дифузер багт манай хөдөө даг. Маачаар нүсрдэн гэдэг. Надад ч яри толгонтой шийдсэн гэдэг. Яг л угасаал тэр нөгөө нэг Олимпч өөрөө бас жоо хэцүү болоод байгаа юм л нь шүү. Амар том юм байгууламжууд барьчихдаг. Тэгээ тэр нь Олимпиаар ашиглах дараагийн Бразилийн юунууд бүгс өнөө дууссан гэсэн шүү. Тэр цэнгэлт хөвлөлтөд шинэ гой байж байгаа. Тэгээ грек мэгшин тэгээд аягүй хэцүү. Тэгээд нөгөө бид нар нөгөө залуучдын Олимпиад очих чинь надад тэгчихсэн юм шиг. Одоо нөгөө Олимпийн энэ үдэн суртал тэнд нөгөө нэг юу гэлээ бахан залуучдыг цуглуулсан. Тэгээ тэд нар уул салнаас одоо нэг шинэ сэтгэгч гэлээ үүлээ залууч цуглуул. Тэд нар яаж нэхэр нөгөө нэг Олимпиаад одоо тэгээ хөнгөчтэй болох уу гэдэг талаар ингээд бас тэр нөгөө залуучдын Олимпиад бас тэр нэг хилцүүлгэний баа. Тэгээ ерөнхийдөө нөгөө чиглэл нь болохоор одоо ингээд спортууд ч бас нөгөө нэг уламжлалт спортууд ч бас зарим талаар ингээд үүсэж татахгүй болчтой юм шиг үлээ. Энэ олонс том. Бид нар бол нөгөө спортууд яа тэр ингэсэн энэ одоо үүсэж болсон гэж бид нар мэдэхгүй шүү дээ. Тэгээ нөгөө том утгаар тэнгуудын орчин үеийн нөгөө залуучууд ч бас спорт сонирх нондоо болоод тэгээд одоо 3-3 хатан аварилт нөгөө брейк данс тэгээд нөгөө чирлидинг энэ спортуудчны нөгөө орчин үеийн залуучуудыг татчих байгаа. Тэгээд олимпийн нөгөө хөдөлгөөч бас тиймэрхүү юмдаа ингээ анхаарах. Тэгээд 3-3 жолид орсоо одоо тэр нөгөө хотын спортын хамгийн сонгогдсон жишээ болоо. Тэгээд ер нь бол зүгээр ингэж байгаа юм шиг лээ нөгөө олимпиад нөгөө нэг нээлт талч амар болдог шүү дээ. Тэнд хамгийн их зардал нь авдаг. Тэгээд ерөөсөө л ингээд нөгөө баг зардлаар ингээд хийх тиймэрхүү юм гоо ингээд чиглэлрүү явцгаа. Тэгээд нөгөө 24 28 оны олимпиад чинь шууд өгсөн юм биш дээ өршөлтөгчгүй. Нөгөө эдэнцгийн юунаас авч яддаг. Тэгэд брэктэнс бид тэгээд нөгөө бонсорс үнэ саксэлбо дээр нь өдөрс хойш сакс болно өглөө нь брэктэнс болдог. Тэгээд ч үзээгүй л. Тэгээд би зөвхөн нэг брэктэнс бүжин тэр яаж шүүж байгаа бол зөвхөн. Гайхалтай тэр яах нь утгахгүй гэж байна. Бүжин юм шүү. Тэ. Бодвол. Гэхдээ одоо техникийн хилмэд мэлмэд ч үтэндээс. Гой бүжүүлж чинь гэдгээр шүү дээ хэцүү л ахал та тэ. Тэг чис олон газар явсан багтай. Хамгийн сонирхолтой гой сэтгэлд үлдсэн хот мод юу байв? Тийм байна. Миний санджат хэттэй нэг аим өндөр уултай газар юу нэ Nations League ч болсон челленж ч болсон төнгөшөлт олон сод наадмын дараа. Тэр бас нэг зур яг хуу бас аим газар тэ камер дээр ингээд давхар цаана ингээд нэг юм хоёр аим юм хавцал мод. Өөр тэр чи яг ингээд нөгөө юугаар явах аим штэ нөгөө яг хавцал дунд уугаас ингээд явсаар байгаа тэр нөгөө хамгийн мохорт нь очсон нөгөө нэг мохорт нь бас мөнөөс бас газар үгүй гэдэг шиг бастал явсаар явсаар сорсоор гоо яг хамгийн болонд ирсэн үед тэмцээ болсон. Тэгээд ер нь зүгээр явсан газар чинь ер нь чи тоолж үзсэн хэдэн ор юм? Би энэ орно тоолоог байна. Хэдэн хэдэн хот төрөөс тоолсон. Тэгээд өтөр нэг за
хизээлээ заа заагийн дараа л үу хятад бас нэмцээний дараа хойлоо хөвтж байгаа л тий хийх юм болдохгүйсэн машаа чи өдөр юу нөгөө ер нь баг хятадд хятадын очисон хотоос очиж үзсэн хотоос баг аа Монголын аймагт үзсэн аймаг бол цөөхөн байгаа шүү гэдэг нэр их юм хойлоо үзээгээ би нэг тухай бал цаас авчихаа хатад нөгөө хятадтай нөгөө очисон хотоодоо бичвээ гэсэн чи 16 хот болчих шүү Хятадтай 16 хот ч үдсэн байна. Хятад судлаач болоход их л ардсан байна да. Монгол ер нь хэдэн айвал оцсон байна гэж ботооцож 13-аас тийж явдггүй тэр. Нэг явдсан. Тэ. Цирканадас арай илүү байлгүй. Би нэг 13 болчих ирсдээ шүү. Цирка 16-аас авсан даагүй. А даагүй байна. Давахгүй шин ерөөс. Өтөр хойлоо даагүй. Чи Монголын аймагаас л илүү хятадаар явдсан байж та хоёулаа. Тэрийг бол мэдчихэйна гэж. Тэрийг бол мэдээд та. Тэрнээс яг хэдэн он болж явсан юм. Манайхаа тэгээ замд явахаар Би л нэг юу яадаг шүү дээ. Онгоцны хүлээлэг тал дээрээс нөгөө тоглолт батхгүйгээл ингээд 13 дэг шүү дээ. Юу хин хэвчлэн бацгааг. Яг би бол мэдчлээ. Яг тавлаа явахаар яг хин бацгаа. Оо, манай цугаас нэг поро нэг нөхөр л байгаа шүү дээ. Бүгдийг батдаг нэг нөхөр. Маа дөлгөө зэрэг зэрэг тийм хөөцөр мөөцөр тийм юм дээ шүү дээ. Үнэн. Аттай. Ямар таагүй шүү дээ. Манай босс бацхгүй юу? Манай босс бацхгүй юу? Амар өгн бацдаг л гээд юм да. Маа шифу яг том юм дээр л бацна. Зүгээр яг анхаарал өгөхөөр бацдаг. Яг анхаарал өгдрөө яг хараад бацсан юм даа шүү дээ. Дугасаа. Бас тэгт өмнөөлөг тоглолтгүй байсан. Би өмнө 13 мөр ерөөсөө тоглолтгүй байсан. Тэгсээ сая 3 сар уурд ороод одоо ч бас тэг нэг үдцгүүд л гээд болчиход байна. Сая тэр нөө юу яцсан шүү дээ. Сербүүдтэй юу тоглолттой зүг явсан тий. Тэд нар юу тоглож байгаа? Дараа гурд тэл. Серид бас нэг арай нэг өөрсдөх нь арай нэг өөр тоглоом тоглоодсон. Суу тэм. Гэтэ 13 төс. Тэр хөзөр бол их тоглолт юм л. Тэ. Тэ. Эдэнд очих гээд буудлаа нэг давхар төдөд оролцсон нь сочд. Тэгээ манайхаа ч нэг хөзөр төглөхөөр юмдаа мундаа үгүй зэр чи зүгээр л нэг амархал. Гэхдээ яг нэг хүмүүс бас буруу оролцоод өгдөг л да. Нөгөө яг хөзөр тоглохч одоо нэг яндаа мондаа нөлөөлдөг нэг юу тоглоом баг. Тэр бол юу ч мөрөө зүрэтэй тоглолт зүгээр бид нар бас эн чинь бас нөгөө баг хамт олон хоорондоо бас нөгөө нуур амьсгал нэг болох юм гэдэг энэ дээр ч нөлөөлнө шүү. Тэгээ нөгөө тогтолтой отохгүй ингээд өөрөөр толгоо амраах чинь нэг тийм байдлаар тоотны бидний тийм хорно мөрөд тоглож байгаа жааш юм. Тэгээ өөр хүмүүстэйс нэг тоглож моголдгоо. Баяны аврагал мөнхө таврагал би чамаас эхнэрээсээ илүү чамтай нүцгэн таарсан гэдэг шиг одоо дөлгөө цингүү цирка толгоо таахад одоо ер нь бол энэ жилийн 360-аас хэдэн цуг яваад байна аа? 300 цуг яваад байна уу? Харин тийм. Багц цуг явж байгаа гэдэг. Тэгээ яг хөө нөгөө бид нар ч цуг явж байгаа гэхээс илүү нөгөө нэг юм төлөө зорж явж байгаа учраас тэгээд тэрийгэ бодсоор байгаа нөгөө би нэг нь их мэдрэхгүй өнгөрчөө. Заримдаа цуг агаад мэдрэхгүй тэгээд энэ нь бол гол юм бол бодоод байна. Хүмүүс бол ихшлээ ингээд лидерстэй гадагшаа бол аймаг гоё гэж боддог. Яг хэсэм дээр бол нөгөө нэг зоригтой хүмүүс чинь тэгээд гүү харин тийм нөгөө орны сайхан мэдээж яхаа төвчөөм цаа дуусан дараа мэдээж очисон юм харин гэхдээ зориг нь андаа очираас тэл чи ингээл аялал хаан нөгөө газар тийм байдгүйх гоо тайлбар төвчөөрөө дуусгаал тэгэл за бушуухан буцъя гээл сая өнгөрсөн жилийн үед бол яг тийм байсан яг үнийг хэлэхэд нөгөө хүмүүс яг тэгж судахгүй ч сайхан олон газар сайхан явж байгаа сайхан яваад байгаа маага сайхан явдгаа сайхан л өнөр тэрнээс үед яг одоо нөгөө монголын буудлууд төр буула тосч авлаа буудлууллаа Тэгэл тэр бууд дотор ч нөгөө зураг мөрөг ахуулаад техник зүйлгийн өмлөгөндө суугаад ингэж тэгж идэл тэгэл маргааш нь болвол өглөө нь бэлтгэлээ очно. Тэгэл бэлт. Тэр чи ингэж нэг тэмцэн дээр очиж шиг яг болчихдог байхгүй тий. Очингууд хоол өглөөний хоол өдрийн хоол өдөртөх гэж цаг тавьчихна. Дээрэс нь энэ инээлт бэлтгэлтэй гэж бэлтгэлээ тавьчихна. Тэгээд тэмцээ эхэлчихэ тэмцээ. Тэгэл тэгэл угаасаа нөгөө бид нар чинь нэг ахсан хүчтэй тэмцээ дараагийн ахсан хүчтэй дахиад тэмцээ дуусчихвэл бид нарыг тэмцээний тэмцээний хооронд учраас илүү цаг гэж байхгүй яг 5 өдөр нь очиод нэг өдөр буцаар хилээдэж очиулж очиулж байгаа юм ерөөс юм. Яг нөгөө 3-с 3 нэг айтайхан юм юу гэхээр нөгөө яг нэг гой гой газар нөгөө болдог учраас болж байгаа газраа л тэр хүн юм. Тэр яваа сайхан үдчихэл. Тэмцээнийхээ нөгөө том агуулгаар гой газар нэг очичихвол. Тийм харин тийм. Одоо жишээ нөгөө нэг 50-д болсон челленжер шишээ нөгөө Тайпе 101-ийн давхрынхаа хажууд болдог ч юм. Тэгэхээр нөгөө 101-ийн давхрын үдчихэж байгаа юм. Тэгээд тэр нь гадны орнооч яг нөгөө гой газар байна. Лузаныгийн их тулгч их гой газар болд юм уу? Лузаныгийн их тулгч болохоор гүүрэнд орлолт. Я тэрд нэг юм мэдгүй. Ханхад юм хөртлөө яг ботой зэрэг юм шиг. Утсноми яч нэг хаалган болгон хийдэг юм. Тэр чинь түүхэн. Тэр чинь бол түүхэн хаалга гэдэг гэсэн. Ганц хаалга. Тий.
Юуны Канадын Саскатун ч нэг гоё газар биш үү? Амхан газар биш үү? Тэр сүмстэй юулаа бас нэг тиймэрхүү уудлаа юм. Саскатууны нөгөө биднийг буулгасан буудал нөгөө нэг дэлхийд нөгөө сүмстэйгэр алдартай буудал. Зоо. Тэр нэг тэр ихтэй бид нар яах мэдээгүй. За. Гэсэн гэсэн нөгөө цэнгүү маа дүлгөө хоёр нөгөө өөрөө төсөлт. Хаалга нь айн өчтэй нүцсэн. Тэгэл намаг мамаа гэж бис на хаалга малга нүдгэр жоох өчтэй нүд чи. Тэгээ намаг мамаа гэж юм баах гэж байж юм байж игээ. Тэгээд очиад хаалга онгосон шийж өгс. Тийм үү? Тийм тэгээ нөгөө ирсэн. Надаа хин тоглоод байгаа бол тэгээ. Тэгээ тэр өдөр нөх юм бодоагүй тэгсэн шүн жоохс хэрүүлцээд ирсэн гэсэн аавд чадахгүй байгаа гэсэн. Тэгсэн мараас нөгөө монголчууд ирээл үдээд бид нарт юм ажилласан чи. Оо та нар энэ буудалд буусан юм уус тий бид нар энэ их алдартай буудал юм шүүс тий ч та наа чин амар алдартай буудалч гэсэн чи ари тийм баха их алдартай буудал буулгасан багсан чи сүнстэйгээр алдартай та нар мэдхгүй тий та нар гой сайхан олон жил остор алдартай гэж хэлээд алдартай буулгасан сүнстэйгээр алдартай за тэнгууд нөрөө очивол нөгөө циркмалка чин нээдэг хөх юм чин нээд очиж байгаа тал нөгөө буудлын талаар гаргаад ирлээ тий ямар ямар сүнс явдаг яа тий бүгдээ гараад Тэр их сонсож байгаа юм. Тэр сонсож нөө дүлгөө зэрэг зөнгөн баяр хоёр мал өөрөнд орчаад байдаг. Яа ч таалагдсан байна. Тий, харин тий. Тэр хийч болсон юм. Өөр хүн болчих жоо. Зүгээр. Ийм л хэрэгтэй. Тэгээд зүгээр. Зүгээр санаа байна. Тэгээд тайшулах хэрэгтэй байж тий. Тий, гайг унс. Гайг байдаг нэг өөр нь болсон. Тэд таах зүгээр маркетинг гэж хийж магадгүй тий. Тий. Ганц нэг юм тохиолдол юм. Тэгээд зүгээр. Тэр дээр Саскотон ч юм бас. Тэр бас гайгүй юм үүсэн шүү бас. Харин Саскотон ч бас яг нэг урлаг мөрлөг нь болохоор тэр юм аялал жуулчлалын компаниар дамжаа. Тэгээд нэг засагч өөрөө бас аялал жуулч тийм багхгүй тий. Тэр Саскичуан гэж тэр мужичуугаас тэр аялал жуулчлалын газар юм шүү тий. Гоё. Тэр яг нэг Саскатун гээд Саскичуан гээд мужин гээд яг тэр юм яг мужин нь болохоор нөгөө хөдөө аж ахуй аяг төлхөө хөгжүүлсэн тийм газар. Гээд хөдөө аж ахуйгаар сурч байгаа гээд бид тэр бас хоёр Монгол оюутан Энэ тэгэл хааж утсан монголчууд бас гараал ярьж байна. Тийш үү. Ер нь бол хааж утсан нөгөө хамгийн Сайн сервис Сливанд бол яг манай Австрийн баг утсан баг. Сервид монголчууд байна уу? Тий сервид монголчууд очив. Сервид тарнас тэ нэгч монгол юм тэгээд тарах шүү дээ. Тэр баг чинь юунаас утсан биш үү? Нөгөө клагийн бүртээс клагийн бүртээс тий. Тэнд маань хонцно. Тэ тэнд бид нэг хонч утчих. Тэ бид клагийн бүрт очих гоёлж аваад тусалт юм аа. Юуны засаг яаж нэг Канадын шитээ сай тоглосон. Тэгээд нөгөө нэг Instagram гээ яаж хийсэн чинь би чинь Instagram хэд юм тэгээд хийн. Steve Sour ингээл юм бичээл тэр яхаараа бүр ингээл much respect, much баярлалаа гэж бүр ингээл амар юм зүгээр баярлаач шүү дээ бүр ингээд юм өгнүүдээ бичлээ л л дээ. Тэгээд бас их Канадуудтай бас их сайхан харилцаад болчихлоо. Тэгээд бас нэг гоё таалагдсан юм нь юу яасан? Би таа дараас явуулах гэж байгаа. Нөгөө нэг энд яаж бид нар та нарыг чир хийнэ та нарыг бид нар дэмжин шүү. Гэт маа хин канадын шоу та нарыг одоо монголчуудтайгаа дэмжин шүү бид нар та нарыг тэгж өгнө тий. Бас тэгж үтсэн хэлээ тэр юу пейж руу. Тэг нөгөө нэг бид нар ч юм бол канадын шиг шоу хөтэйгаа ер нь бол яг зүгээр нөгөө төсөл мэдээ тий Саскатон гэдэг тий очоороо хайс гэхээс биш. Яг дотны ярамаар өмнө. Сая бол бид нар тэнд ингээд бүр цуг хамт бай өдр болгон цуг бэлтгэл хийгээд тэгээ бүр сүулт нөгөө цугник буудлах бууж мууж нөгөө бэлтгэл хийгээд айгуу дотн болсон л доо. Тэгээ ер нь яг нэг бид нэг Аазууд гээд нэг тоохгүй байсан. Тэгээд яг бид нараас Ааз ч гэсэн бас жоохон Европч Аазууд шүү дээ. Тэр бас яг мэдрүүлс гэж. Тэгээд айгүй хотны ярьж мөрөө. Үндсээ хятад Японоч бас сонирх байхгүй. Тийм тэнгууд тэднэр чинь бас өө хийж чинь бас ондоо юм байна. Ондоо юм байна. Яг нэг харьцчиж хэлээ мэдчихэж байгаа юм шиг. Тэрнээс бол манай Солонгос сетууд ер нь бол Европуудад нэг ярьдгүү харьцдгүү ингээ жоох хэцүү шүү. Тэгээ өөртөө бас нэг 2 дугаар номер уучих тийм. Тэр яасан ч харин би бол тэгж заарын айгүй гоё сэтгэлд төрчихсөн. Тэр их өөр ингээ илхийлээд тэгээд юм болгон дээр ингээ меншн дээр тэгээд match respect гэж аахгүй тий. Тэгээд юм дээр Индиад бол бид нар Монголынхаа багийг дэмжин юм жин гэдэл айтлах юм ч гэсэн бас тэгж. Стивс өөрчн эсэ дүүсэн. Жижи ридкийн дараа 3 шидэлтийн хуваараа тэргүүлдэг нөхөр шүү дээ. Би энэ дижитал номер 3 сүр 3 одоо нөгөө нэг Steam Sur-ийг аягүй хонцолтгүй нэг үгээр аа ер нь бол NC-д нөгөө нэг шидэлтийнхаа хувьэр аа одоо нөгөө хамгийн их нөгөө өндөр хувьтай гүйцэтгэснээр ер нь бол хоёрт ордог. NC бол домог болж байгаа юм. Ridge-ийн хоёрт юм. Ridge-ийн хоёр шидэлтэй. Тийм тийм тэгээд нөгөө нэг одоо Канадад та өөрөө яг энэ шид
одоо нөгөө хөө шидэлтийг маш олон хүүхд залуучууд заадаг тий. Тэр байтугай Монгол төрт ирж хүртэл нөгөө Монголын хүүхд залуучуудад энэ өөрийнхөө нөгөө спа юу хийх кемп тий. Кемп хийх гэж хэлсэн шүү дээ тий. Харин тийм юм бодоод стивсэр болсон. Стивсэр чинь аав нь юу гинэ? Бас тий бизнесэд бас юм дүгэн байдаг гинэ. Тэгээд мега захирал танилцсан мэт тэр нэг олимпийн аав хоёр нь тий. Тэгээд тэр нөгөө Канадын World Tour болдог чинь тэр стивсэрийн аав хоёр нь бүх юм зөвхөн болдог гинэ. Тэгээд одоо тэр нөгөө юуны подкаст хийж байгаа юм лээ. FIBA-гийн подкастыг. Тэгээд тэрэн дээр эхний зочин юм уу? Алекс орсон мэт тэр Монголын стайм мэгтэж ирсэн бэлээ. Аа зөв. Энэ Алекс Сайдс нөгөө FIBA 3-3-ийн захирал. Тэрийг бас тавьбал бас Монгол Монгол гэл толгоцгажуулагч нэг хүм амт нэг муулаад байдаг уу? Ер нь магтаад байдаг уу? Чад. Муулаад. Стив Сүүр бол үнэхээр тийм шидэлтгэж шидэгч би хараагүй гэдэг. Тэгсэн юм уу тэр бэлтгэл дээр 50 удаа хийгээд дуусна гэсэн 53 шидэ 50 гэсэн. 53 шидэг 3 алдсан гэж. Тэгэл 50 гээд дуус. 50 шидэд зүгээр бэлтгэлдэр орж ирэл зүгээр ингээ нөө хоёр тийш гүлттэй шидэлт хийж авахгүй. 50 ши. Өөрө тэгээд би тэгэж бичлэг хийдэг гэсэн ингээ тэгээд авахгүй. Яа та тийм бичлэг хийгээгүй гэсэн чинь. Уу би зөв 5-6 шидэд болчих юм болох гэж бодсон чинь 50 шидсэн гэдэг. 50 шидэд 3 алдсан. 53 шидэд 50 ийсэн. 3 алдсан. 50 хийгээ зогсох хэрэгтэй байсан гэж байна. Юу нэр саний төчүүд дээр Слоныг харсан гэдэг. Слонтой тоглоход. Слоныг гитсэн шүү дээ. Ер нь Филиппинч гэсэн манайхыг бас хадчих ингээ хитсэн шүү дээ. Тэ? Филиппин хэлхий арга дээр. Манайх ч өнөө 8 тэгтэл 8 нэг гэж эхэлж явж байсан. Өндөр шүү дээ сахалтай. Тэр нөгөө нэг өндөр тамирч нь бас мундаг тамирч. Тэр чинь одоо нөгөө Евролигийн одоо нөгөө Москва хим? Тэ химки. Химки. Москва гэдэг нөгөө багт тоглодог. Тэгээ юу юм бэлээ? Канадын шишэл байсан бас. Оо Канада 2018 оны юунд дэлхийн аврын квалифайерд тоглолцоо. Тэгээ за окей би одоо 5-5 болоод зүр 3-3 тоглолоо. Ер нь нөгөө нэг 2 жилийн өмнө Канадын шиг. Өвш 19 онд өнгөрсөн тоглосон бэлээ. Канадын дөрөв юм дээр. Тэгээд синглэр үлээ юм бэлээ. Ха? Ландри тий. Тэр чинь гэхдээ одоо нэг жоо хөдөлгөн бот юм шиг болсон чи. Үу тэр өндөр үлээ. Өндөр үлээ тий. Тэр нь нэлээ өндөр үү тий. Аим урд юм шиг. Хоёр бүтэ баг 10 бохоо. Манай циркач нь хажууд нь жоохоо хоёр толгой хөрш. Сайн өнөдөр нөгөө онгоцон цуг нөгөө нэг шэрд ирсэн юм шиг. Аа за. Тэгээд нөгөө бид нар зонгосон цуг л явж байгаа юм чинь. Тэгээд нөгөө хил гайлаар гаралцсан. Тэгээд нөгөө бид нар артны циркэ артны хүчсэн чинь. Циркэ баг мөн үү гэж хараад. Нөгөө циркач нь та нарын төвшнийхээ зэрд хүнстэй. Бид нар тунтаа нөгөө бидний дээд төвшний үн чинь баг тэнд жоохон болсон юм байна. Бид гайхаж байна. Тэгэхээр яа ундаг өндөр юм хэвчээ. Тэгээ мондо толсон шүү лээ. Тэгээ ер нь бол 3 сур 3 төр нь тоглож байгаа тамирчид бүгд л өөр юм гисэн бас 5 5 түүхтэй бас өөр юм гисэн. Орон зайтай мондо тамирчид. Эхин нөгөө FIBA-гийн Роберт Чанхаа бид тоглочоод гэжсэн шүү дээ. Тэгээ нэр нь хэлэхгүй л байсан л та зүгээр NBA-гийн бол бид тэгээ сонь сонь нөгөө NBA-гийн тоглогч тоглох бол 3 хүртэй ахвал тийм одоо бид нэг жоохон мэдээлэлтэй оцсон учраас нэг яахгүй болчихоо хүмүүс сонирхч тийм бидээс асууж өгч тийм чи а би баг ер нь бол тоглох нэг тийм боломжгүй юм биш гэхдээ тийм тоглохгүй байх гэдэгсэн хэвчихгүй тийм түрүүн декерсний 3 3 5 5 шал ондоо гэв. Евролигийн том том тоглогч нар орж ирж тоглоод очигдсан юм л нь шүү дээ. Тэгээд нөгөө нэр хүндд одоо болохгүй болохгүй гэдэг. Миний би дараа нэр ясан чинь нөгөө Карпохос Испани төбөйдг шүү дээ. За ямар танихгүй байна. Карпохос заа хөтлөд өгч штий. Одоо тэр FIBA даймар албан олон албан тушаал штий. Миний би дараа нэг юм хааж байгаа Капохос 3-1 тогтсон юм гэж харсан. Гэтэ яг би зүгээр юм дундл харсан л да. Гэтэ яг нэг батлагаа толж штий. Гэтэл Капохос ч н одоо тэтгэлийн армаар бүгдэн гарааных нь одоо баяхалч болчихлоо байла. Тогтсон байла. Тэгээ 3 сур бол өөр л дөө. Одоо чи онцлог нөх юм бол ингэж аахгүй. Одоо намайг нэг хүмүүс нэг амар амар гаруудыг шахаад л бертаад л ингээс алаадлаа гэж бодож байгаа шиг юм. Тэр чинь тийм биш үү? Тэр зүгээр тухайн эсрэг багт нь жижиг ямар хүн байна те. Тэрийг л ерөөсөө системээр тойрч явж байгаа л би тэр хүнийг самбар дор авал орчих жоохгүй. Тэгэл тэрийг тэр хүнэл нөгөө нэг тоглолтын систем гэж яриад байгаа. Ингээ нууц хэлчихэж байгаа юм уу те? Яг энэ систем ерөөсөө бүх юм гэдэг те. Яг нэг манайх та тоглох манай цэнгүүн баяр
анын дөлгөө төрсөн ингээл ерөөсөө байнгын ерөөсөө олцлаа ичж байгаа. Олцчих юм ерөөсөө. Яг тэр чинь уусаад 3 суур уусахгүй. Яг нэг хүн харахад ойлгохгүй юм яг л нэг хөшгөний хатлагыг дэ хэлж байгаа. Тэгээ. Тэгээ. Одоо чинь өндөр хүн байгаахгүй. Одоо бидний хэд жишээ нь одоо сайн нөгөө катарт тоглоод амар олон шидэ та нар хийгээгүй ингээд одоо амар олооноор хожигдлоо. Бид нар яг л нөгөө нэг системээ хийгээд яг ярсны дагуу л тоглосон байна. Яаж тоглосон бөлөө? Катарынхан өндөр бид нар доор тэднийг шахаад угаасаа яах юм? Угаасаа би ер хүчээр барахгүй шүү. Тэгэхээр бид нар тэднэр юу ямар султалтай юм бэ? Тэднэр 3-3 гарахаар 3 удаан удаан гарах. Тэгээд бид зүгээр шийдсэн олоо. Бид нар шийдсэн. 20 удаа шийдсэн бид нар. Яг тэр өдрийн шийдэл унаагүй л болохоос биш бид нар. Усан бол яа шүүрэн шанаа. Усан бол тэгээд бид нар хата яг аль хэдийн орно гэдээ дуусчихсан. Тэ эсэргээр нь дуусчихсан. Тэгэхээр нэг ДК-ийн нэг шахаж хүн оноо аваад гэдэг нэг юм. Хүмүүс амар ингээд бэлт баяртай нэг багтлан дөрөөд өгд юм бэлд. Яас гэж чи Америкт би нэг залуутай танилцаад Facebook-оор найз болчихсон байхгүй. Тэгээд дараа нь би тэр залуугийн Facebook-ыг харсан чинь өнөөдөр шгшёогийнхаа тамирчдыг тоглохыг сайхан байна. Тэг ихийнхээ доор шахаад хүмүүсүүдийг балбахыг харах үнэхээр сайхан байна гэх нэг залуу бичсэн. Тэгэхээр хөөх юм шүү дээ. Энэ зөвхөн тийм л юм хараад үнэхээр зөте огштал баг сэтгэл хөдлсөн зөте огшсон юм байна даа гэж бодчихлоо. Яг нэг одоо нэг хөө тамирчин болгоно нэг өөр өөр онцлогтой шүү дээ. Одоо жишээ сайн шиддэг бол нөгөө шидэл дээрээ дагна, сайн уралдаг бол сайн уралдаараа дагна. Тэгээд надад ч юм болохоор сайн шиддэг үү, сайн уралдаг үү тэгээд ерөөсөө нөгөө үүргээрээ тэгж бодлоготой ба надад амьдлаа гэж бодсон. Тэр оногдсон боломжийг л ашиглах л одоо миний үүрэг шүү дээ. Monster Tech гэдэг тэр нэр чи хийх хэвчсэн байв. Өөрөд нь voice өгсөн шүү дээ. Дэгсэн үү те? Mr. Voice гэж 9 шидэл одоо нөгөө одоо нөгөө сэрг бүчин шин одоо сайн тоглож байсан чил I take monster л гэж авчихсан болоо. Тэгээд би monster-ыг авъя л гэж яг voice дээр нэг фибагийн хэдэн компьютер доош шээ дамжиж явдаг. Тэд нар ингээд өөртөө амар алтартай. Тэгээд бас ингээд энэ хоч мочиг тэдрийг сайн өгдөг шүү. Тэгээд сүмд болсон чинь нөгөө Монголын бүүл болсон юм шиг. Тийм үү? Тийм. Кайло, Кайл Монткрю хин дэж чинь. Voice voice. Тийм үү? Аа, боос биш үсэн байж магадгүй. Хоёр үсэн. Монгол нэг ирдэг бас нэг байдаг шүү. Тэр байсан байж магадгүй. Тэд чинь нэгээр л тагнаад байгаа. Монгол яг үүлгээл аваад. Одоо юу гэж хийсэн? Тэр яагаад одоо тэгэл. Тэгэл гоёор хэлж байгаа бохтой л гэж бодчихо. Тэрнээс шүү дээ ч одоо мангас сангас гэдэг илгээж одоо яг муугаас ус. Нэг аа цаа дуусаал гэж байц. Толгойн надруу гэл лик явуулал. Юу явуулаад энэ одоо хандар тоог маах одоо нохо мохо гэдэг нь үгэл. Тэр чинь хандар тоог гэдэг юм чинь юу гэж байгаа бол тэр эхлээд ингэ чи хандар тоог гэхэр чи айгүй эгүү сонсогчос тээ тий. Мэдхгүй хүнд бол гэсэн чи ахтай ямар ч нэг боломжгүй газраас л одоо боломжийг би олгож байгаа гэсэн хэл цог юм хэлээ л айгүй гоё үгүй аахгүй тий. Тэр шиг л одоо тэгэл гоё сайхан багт бол Анти сайн нөгөө сүүлж ээж жишээ нь одоо бид чинь сайн нөгөө Солонгост хоёрд болсон төвцөнд хойлонд бас амжилттай оролцлоо шүү дээ. Тэгээ тэрэн дээр нөгөө нэг Солонгосын сэтгүүл бидний тухай бичсэн байсан л да. Тэгээ тэрэн дээр юу гэж утсан байсан бэ гэхлээр аа ер нь бол нөгөө нэг тоглолтын арга барил нэг тийм нэг тийм хатуу тийм нэг скил дүүн баг тийм скил нэм скил багхгүй нэг тийм скил багтай скил багтай одоо нөгөө нэг зууралтаас тоглож байгаа гэнэ. Айгүй нэг тийм нэг жоохон хэцүү л тоглож байгаа гэж хэлчихэж байгаа байхгүй юу? Ааха. Тэгсэн мөртлөө нэг хожоод өгдөг л гэж ирсэн мод. Тэгээд тэр яг л үнэн л дээ. Бөөг энэ чинь зөвхөн манай бодол та юу юм штэ те. Исловен тийм тоглолт төлөвлөвлөө ёо. Пиран. Юунтэй юуны баг учраас бас тийм амар уран ур чадвартай баг. Маа тийм гэсэн. Гэхдээ юу нь бол юу байхгүй те. 3 3 3 цаг тийм тоглолт нь. Тий. Илүү тохирч. Маа тийм үгсэн гэлээ. Бодохгүй ингээд Асуу удаа залгах чинь тэгэл 19 гэж дуусан тийм үйл болчих. Салгасууд өөрөөсөө очихгүй байгаа нууц бас тэндээ ч юм. Тэнд чинь ингээд аваа залаал ингээд ойлгохгүй тал. Юу 23 дээр жижигхэн слонгс ирсэн байсан шүү дээ. Тий. Тэр хэр байсан юм? Мангар хурдан байсан шүү. Тэр сүүл хэр нөлөөтэй байсан юм. Гэхдээ тэр багта. Тийм жижигхэн тийм хурдтай хүн. Хожиг үстэй. Хожиг. Мат ч үгсэн гэлээ манайх нэг. Мат ч тэгж ярьчлаа. Танаа ингээд очиод юу яадаг аа. Талбай гадна гээд маш гоё найс юм. Найс тий. Энэ бол маш сайн. Талбай дээр бол хорон тоглолтгоо. Энэ бас сайн. Тий. Талбай дээр ингээд бүх хүчээ гаргаад хорон тоглолтоо хийдэг. Талбай гадна тэгтээ дуусаа буцаага найсаар байдаг. Энэ бол та нар энийгээ дандаа хадгалж яваарай гэдэг. Сайн уу? Стэнс мац чиг хүмүүс мэдхгүй гэж байна. Энэ хамгийн зөв нь энэ нөхдөдөөс энэ болоотойгүй юу?
Сай бид нар слоган төчөд тогсон чинь слоганы нөгөө пиран гэдээ болчихсон. Юус ямар амар муухай тоглоо бид нарт. Тэгсэн. Йоо өстө нөгөө шүүгчлэр нь чи хүлээхгүй. Тэгэл юус өөртөө зүгээр л зодоод өст чиг зодоосон та. Тэд нар яасан юм бол юу зүгээр гол өршөлтөгч гээд бас нэг жоохон яг уу нөгөө бодож зоонс гараад бид нарт таарах магадлал ихээс яг. Сая хоёр өдөгдсөн жоо хор шарттай байсан. Аха. Эвдэр бас дээрээс нутаг дээрээ тийм. Эндээс анханаас эслөөний хүмүүс их гоё хүмүүс л гээд анх нь дөвлөнэг агаанараа төсөөлөд байл ингээд л гоё л хүмүүс л гэж бодоод байдгаас энэ. Сая тэр бодлын оронгоор нэргүүллээ. Зүг зүг яг одоо ингээд тэр баг төвчөнд үтсэн давуутал надад тийм. Давуу тал одоо тэр хүмүүсээс юу ч гарч магадгүй. Ингээд сайхан найсга утсан байсан яг олимпикийн төвчөнд дээр шууд ихэнх нөтүүлчихэл харин шок боллоо. Султалх. Одоо бол буцаад өөрсдийг яг адилхан үтснэ гэж. Доош үтснэ л гэж тийм. Тулгаа нэг пираныхын ам ихэнд орсон гэдэг ааш тийм солонгос тийм. Тэр нөгөө нуглаан дээр гарч ингэвтэй бүгдөө зөв илээ зөв явах юм биш тэмээш гар цохиж оронготой хожицсан гээд тэг ам ихэнд орчлоо гээд дараа нь бол тэгний юм байхгүй одоо ална гэж орох хэрэгтэй юм билэ гээд тэгээсээ. Яг тэр нөгөө нэг инжигийн челленж ирсэн гэсэн байхгүй бид нар инжи тий. Тэг инжигийн челленж зоондоо бид нар чинь хоёр очоод принц тоныг очоод дөнгөс солонгос баг очоод нэгээр гарч ирээд тэнгүүтээ зүрдг дээрээ туркийн багийг очоод тэгээд дөрөлт үлдсэн. Тэгээд нөгөө манах нэгээр гарч ирээд ирсэн учраас манах одоо 3 дугаар байранд орчихсон юм байна. Тэгэнгүүт нөгөө Принстон ч юу нэрхтэй? Илээ шууд. Илээгийн шууд эрхтэй. А тийм учраас нөгөө юу очих вэ? Ойлгомжтой. Манах ах нь. Манах ойлгомж ах нь ойлгомжтой болсон юм байна. Тэгээд тоглолтын өмнө нилээ цуг явах юм байна, эсэх нь байна гэдээ нөгөө Тираныхын бага ярангууд нөгөө шиг юм байна. Эх тэр их чирэ бид нар тэр аа бидүүлээ ямар ч гэсэн идэг ирэх авлааш одоо гэхдээ цаахан үдэн шиг. Өөрөлт төр их амд зүгээр аюуцулт. Тэгээд тэнгууд бид нар яг уу тэр нэг тухай жоохон тайшвчсан л гэж өөрөө үзээд байгаа юм. Тэр нь шиг тайшрааг үү тэр яг гэсэн. Мэдээж оролцсон. Дээж ирэх бол тэрчүүд талбай дарахдаг байж тийм шаарч гараад тийм. Тэр за окей одоо ерөөс нэг яригдаг юм бол юу вэ? Нөгөө нэг шифтцат манаа гэдэг өмсгөл тавьчихсан шүү дээ тийм. Аа тэр эсвэл мусид гой гой гэдэг. Тийм. Тэр чинь хиний өмсгөл тавьд 13 байсан уу? Тулга дэк 2-ыг тавьсан юм шиг юм. За яг хөө тэр тулга 13 тусны. Яг 13-ыг тавьсан тэр юм нэг тийш. Бодод асуулж болох чинь зөв баг ялцсан зөв хойлоод 13. Өтөч яг тэр гэрээ утсан та тэгээд. Тэр лутга учиртай мэдээж ямар яг хөө 99 тавих уу 9 тавих уу мөн хойлоо ярьсан л тэгээд ярьж ярьж байгаа. За окей манай дэлхийн ордорсон баг ялцчих тэгээд 13 тавьчих гэдэг. Эндээ нэг таахтар. Их нэг нэг чирлааны холбооны шипус тэрэн дээр 13 тавь гэж хэлээгүй зүгээр яг би зүгээр 13 тавьчихлаа гэж хэлсэн. Тэрэн дээр нэг хэсэг зүтгэн гараг үгүй 13 тавьсан. Тий. Тэгэхдээ ямархан мэдрэмж байсан. Ер нь бол одоо нэг маш хамгийн одоо нэг 3 эсвэл 3 сагсан бүхт ороод хамгийн том үйл явдалсан тэр их байна. Тэ? Уу шин бид нэр одоо энэ чинь цагсаа боллоо дараагүй гарч ирлээ ингээд зөндөө олон үе явах тэр хүмүүсийг тэнд байжлах олон хүн гэж үзэх үү? Тийм шүү дээ. Тэгэхээр чинь бас нэг монголчууд сагсан нүмгөр тийм Фибагийн музейд өөрсдийн хүмүүсийг тавьчихсан байх шүү гэдэг юм бол чинь бас цааш та бид нэр бол ингээд очиод харахаар л нөгөө л нэг луухрууд байгаа хөөх тийм нөгөө аймаа. Тэгэл Азаас хитэд л ами новицкийсмэн картер март. Гэхдээ бид нэр л очиж байгаа хөөх ерөөсөө тийм өөр нэг өөр хүмүүс багт гэсэн чинь тэдний донд ингээд нөө сэрмэр юу нэмсгэлийг билээ зайжлж байгаа Монгол гэдэг тунд тавьчих гоё дэрс чинь. Тэр дээр тэгэл ингэсэн хөө энэд юм дээр музейд очисон би фибаг үзэгүйсэн. Тэгээд ирчээ натаа нэг халтдаг тиймэрхүү мэрч дээ огцохгүй энэд тийм манаа нэг медаль тэнд байх хэвээр тавих хэвээр гэж хэлсэн юм чилээ шүү тиймэрхүү мэлчээд. А за ямар гоё. Тэгээд дараа нь тэр нөгөө баум мочон бурхан болоо. Тэгээд эндээс нөгөө бүрээд энэ дээр фибаг офстер очиод тэгээд яхаа бид нар очиж байгааг хэлсэн чи бидний хүлээж аваад тэгээд ингэ үзүүлээ ингэ талцаад би гид тэр санаанд ороод энэ манааг нөгөө эхлээ би медаль гэж хэлсэн хөөе нөгөө ингэ яг үнцэг явсан чи нөгөө ТV аваргууд чи ингэ эхлээ би тэр өмсгөлийг мэддэг юм аа өмсгөлүүд байсан тэгтээ хиттэл байсан ер нь зүгээр Азаас тэгээл нөгөө серб мэр бид томчууд чи ингэ байсан хөөе тэгээд ингэ хэлсэн чи манах нэр ингэ медалаа ингэ тавих хэрэгтэй юм л ч тийм манах ингэ ТV аваргын нөгөө медалаа ингэ тавьсан тавьчих ингэ явуулаа уусан нөгөө фибро явуулна гэж хаад авч яваг үлдсэн бохгүй надад нэг илүү медалууд байсан юм чи би тэгээд окей энэ медалуудаа бид нар өгч инээ манай медаль эхлээ би зүгээр манай медаль юм ямар нэгэн байдлаар монголын юм байв гэж бодоод манай медаль гэж хэлсэн хгүй тэгээд ингэ явж байгаа гэж ярьсан чи жирснүүд ярьсан чи ТV аваргууд нь жирсэн байдаг гэхгүй юм тэгэхээр нь окей манайх чин ТV аваргын 17 юм хаа завш чин танах
байж болно. Бид нар танаа хүмсэлдэгээ баяртай оруулж байна. Чи харж байгаа үст ингээл танаа гээд ойлгомжтой болсоо тийм ингээд Серб Америк тэгэл удаа Азиас хятад тэгэл энд танах 17 оны дэлхийн авшаа Азиа авраг болсон, ТВ авраг болсон гэдгээр танаа Монголын хүмсгэл байх бол манай энэ мүзийн хамгийн гол зүйл нэг болно гэв. Уу тэтжээ баярлал. Бас тэгэл бас тэр чинь тэгээ нэг юм бүтнэгдчихэж тэгэл амархал. Нэг тэрнээс чинь баг нэг сар болохгүй дэлхийн авраг очоод Очосоо манайхын чинь Амстердам дэх арахт төмөртөл юусан яг өөртөө очиж байгаа хөөх тээ. Яг магадгүй эндээс зүгээр шууд нгаар явуулаад ч юм уу эсвэл өөр нэг хүн очиод ингэх. Эсвэл яг тамирчид нь яг тэгж таарж очиж өгч юм байна хөөх. А зөвхөн өмсгөлөө өөхийн тулд одоо шифтарлаа хийж бас зүгээр төлөөлөл юм бас бүхэн багаараа очих нь хэвэл. Тэгээд тэр бол амар гоё л үйл явдал. Дөнгөж саяхан айгүй гоё. Дөнгөж саяхан Монголын спорт зүтгүүстэй холбоонд идэрэх их Цагаан Баатар ах очиж үзсэн бохоо. Явжсэн чинь өгөө л авгаа энд тансы өмсгөл вэ ингээд зургийн дарц надад яваалаа тэгээд бахарч байгаа чи юу юм аа тэр юуг бол одоо мүзэ тавьчихсан юмны давуу тал мал гэдэг юм уу сайхан юмудад л одоо маш их л ахалт тий одоо тэр чинь ингээд зөвхөн хүмүүс үзэн дээрээс нь тэгэл одоо олон хүний байгуулсан мундаг хүмүүс зөндөл хүмүүс очиж фибагийн офис дээр чинь одоо сайн хүмүүсд манай Коби Брайант ч гэсэн тэлхийн аврагын нөгөө цомыг хэн юу байсан штэ фейс нь байсан штэ нөгөө том дээр бүх юмдээ зург мөрөөл тэгэл офис очиход Монгол хэд гайхна гэсэн юм уу мөчтэй л асуухад яг гол нь тийм байхгүй одоо чинь ингээ за Сэби юу байж юм Америк байж юм Хятад байж юм гэдэг өдрөл тодорхой болсон Испан тийм одоо тэд нар тодорхой болсон тэрий дунд ингээ Монгол гэдэг аргад хүү энэ одоо ямар орны юм тэнд юу ороод ирвэгэд хүмүүс сонирхоод асуух байхгүй яагаад гэж чинь яагаад нэг оо энэ манай энэ Монгол 3 сар 3-аар ингээ телевиз авах болчихсон юм а гэдэг Оо тийм үү түнж баасан да монголчууд ч бас агц болох юм гэдэг юм түрүүний тоосоо эерэг мессеж авахгүй наврах гэдэг мессеж тий Тэр бол их таамир болсон Тэр өөртөө хамгийн гоё юм Тэр мүзэн яг тэр эхлэгчээс амар гоё хэлж байгаа хөөхгүй Манай мүзэн хамгийн гоё үчмэр танаа өмсгөл олно чи тэгээ харж байгаа юм гэдэг ойлгомжтой тий Тэгээ тийм надад бүр тийм ч зас би нэг зүгээр хийж өст тий яг энд манайхыг заашла 50 гинэ өөр надад зааж өгсөх хөөхгүй энийг манайхыг алдулж байгаа энд таньна танаахыг Яг нэг 3-3 нэг секц хийлээ. Одоо ч юм гэхдээ их сайхан түүхэл болжтэй гэдэг шиг. Юуны Сербийн гэхдээ өмсгөл нь 99-ийн дугаарт байсан юм байна. Тий, тий. Тэгэхээр би энэ нэг жоохон символичны ч юм уу тиймэрхүүл байдаг юм шиг байна дөө гэж утцсахгүй яг юм. Тэгээ манайх 13 тавиас. Сербийнх чинь 99, Хятадынх 8, юуных 9 гэдэг. 9 ч юм бас 2 байсан юм аа. Хин Драгичих байлуу. Европ аваргад Гран Драгичих уу? 99 тэгээ бид нэр 99 байх ч удаа 909 гэж хэлтэн шүү дээ яг ярьж исэн бохоггүй. Тэгэхээр одоо ийм болчихлоо шүү дээ. Манайх чи за энэ жил одоо 17 насны Ази авраг насна гээд 18-аар явдсан шүү дээ. 17 болчихлоо. Тэгвэл манайх ийм болчихчих. 17 эрэгтэй эмэгтэй шгшээ. 18 эрэгтэй эмэгтэй шгшээ. Юу орон гүрийн эмэгтэй эрэгтэй шгшээ. За тэгээд юу орон гүрийн жилэс Nations League-ийн 2 баг тий. За тэгээд эмэгтэй шгшээ. Эрэгтэй шгшээ. Ингээд тоохоор чи манайх шүс гээд айгүй өндөр болчихлоо шүү дээ. Энэ тамирч дундаас Бүгдэр ер нь Алтекс тамирчдыг би үлгэр аваас гэж боддог байсан үлгэрч авдаг. Ягдгүй л Декийн тэр нэг өдөр ингээд амарч байгаа амралт бол одоо 3 сар өнөөдөр 2 сарын 18 тий 2 сарын 18-ны амралт үлгэрлт усах 11 сарын 20-ны тэмцээний үр дүнд нөлөөлдөг л хэвгүй. Тэгээ тэмцээн болоог юм чи окей би одоо ингээд сайхан нэг өдөр ингээд яг мэдээж найз октоо уулзах юм зөв юм хүн юм байна. Гэхдээ зөв ингээд яг сахлах хотоо очиод амарч байгаа чинь тэр 3 сарын тэмцээж шүү дэр хаврын тэмцээн эрэх жилийн тэмцээн дээр л одоо би бэлдэл явж байгаа хтаа л ингээл. Тэгээд тамирчч гэсэн сег тэг шиг юм байгаасаа гэж боддог. Тэг гэсэн өөрөө нөгөө үлгэрлэлчдэг болохоор нөгөө 1000 хэлгээ нэг үзүүл гэдэг таг айдлах л та ер нь л тэр тал дээр. Одоо тэгээд нөгөө яг нэг 3 сар 3 гэр бүлийн хувьд одоо хамгийн ахмад нь болчихлоо шүү дээ. Тоглогчийн өөрөө. Тоглогчийн өөрөө хамгийн ахмад. Уг нь
одоо хамгийн залуу дээс одоо хамгийн ахын болчихсон. Чиний 30 настай. Нэг эмэгтэй байгаа мэт. Тэгээ одоо дээр хоёр байна. Хоёр. Тэгж ярилаа. Тэгж ярилаа хоёр байгаа шүү. Тэгээ нөгөө одоо юу 18 насны багийнхны хасаа би ч одоо 12 ах гэхэрч одоо яг үе мултарч байна. Тэ? Одоо тэгээд дахиад үе мултарсан одоо орчих жоохгүй. Одоо 17 гэдэг чинь нэг өнгөөр чинь бүр 13 12 13 гэдэг боллоо. Одоо тэгээд маа нөгөө инкубатор отгон жаргал гэдэг чинь одоо уг нь яг л эд үе мэлтэй өргөл үе. Тэгээд одоо ер нь болоод ихтэй нөгөө тамирчин хүний амжилт тухайн хүн өөрөөс нь аягүй хөшлөлтэй гэсэн. Хүн өөрөө одоо нөгөө амрал чөлөө цагаа маш зөв өнгөрөх, өөрийгөө маш хайрлах тий. Одоо чинь бис аягүйх нөгөө нэг боддог байсан юм аа. Баг ухт ингээл ээж аав тэр. Дулаа хувцал над нөгөө нэг юугаа битгий дааруулаад таа. Тэгээд өгддөг болно молно гэл ингээл аав ээж өглөө заавал цайгаа ууж гарчих гэх мэт нэг нөгөө амьдралын нөгөө нэг зүү хэм аяг ингээл багаас нэг нөгөө хилээд тахад хойд нэг хүн чинь оо яад гэсэн гээд нэг тоодгүй шүү дээ. Одоо их тэрийг би амар боддог байхгүй. Хүн багаасаа өгдгөө дааруулахгүй, нуруугаа дааруулахгүй, тэгээд нөгөө хөдөлгөөний зүү хийгээд ингээд явах юм бол хүн бол 30 40 хүртэлээ бол нөгөө нэг тамирчин байх хэд бол асуудал. Манайхан гамгүй идэлдэг учраас л 30 нас үүд байхгүй. Тамирчин юм яас 30 нас. Яг тэрнтэй миний төрсний ярьстай адилхан л аах. Одоо 2 сарын дор 11 сарын тэрүүнд нөлөөлнө гэдэгтэй ятлахын тэр багтаа ингээд ба хүүхд чи хүн өнчөр хүүхдтэй тоодгүй юм. Тэгээ ингээд нэг жоохон нас мас цаа нэг амин хөшөө хөшөө тэр нас мас явах юм бол хүс үсүг амин мэдрэгдэх юм. Тэрийг нөгөө нэг тэр юуч тоодгүй байсан сайхан үе дээр сайхан ингээд хөл мөлөө тэр дулаахан байдал оролт моролтой зүх юм чи ингээд жижиг юм бас эхэлж жоохон жижиг юм. Тэгээд нөгөө энэ тийм биш үү тий. Одоо ингээд нөгөө би сая айгүй нэг сонио юм олж юмсан л да. Тэр нь юу гэхээр хүний одоо нөгөө нэг би бол яг автоматч болсон гэнэ. Автоматч болсон одоо нөгөө програм шиг. За. Тэр нь юу вэ гэхээр одоо чинь би одоо жишээ нь одоо нөгөө зөвхөн суугаад ажилладаг гэсэн үг зүгээр. Суугаад ажилладаг гэсэн үг. Тэнгүүд миний нөгөө нэг бүслэгнээс доош одоо нөгөө хөдөлгөөний гэсэн тоо итэхгүй болчихсон шүү дээ. Тэгэх юм бол тэр одоо нөгөө хөлөнд ирж байгаа тэр нөгөө нэг шин тижэл одоо нөгөө эрдэс бодис маа 50% хасагддаг. Очтгоо болчтдаг. Аа. Ягаад гэвэл тэр ашиглахдахгүй юм чи хүний биш бол боддог байхгүй. Энэ ашиглахдахгүй юм чи энрүү хамаг юм боловсруулаад ийш бол шамар шаардлага байна. Тэрний оронд дээгүүр ажиллаж байгаа гар үл ажиллаж байгаа юм чи гарамд нөгөө нэг тийш шахчихдээ тийм. Илүү юм зарцуул. Тэнгүүт одоо таг шуу бодож байгаа. Илүү зардал гаргаад яах ингээд илүү ажиллаад яах ингээд тэгвэл нөгөө боловсруулж байгаа юм одоо бүгдийг ингээд танаа ингээд багсгаад байдаг. Тэгээд одоо нөгөө хүл чинь ингээд 100% нөгөө шимтгэл юу ирж явах хэвээр хэрэгтэй бодис ирж явах хэвээр чинь 50% басчих юм бол энэ хүлчин нэгсэнд ажиллагаа ингээд тэр хэмжээгээр буурна юм шиг. Тэгээд нөгөө сулраад ирнэ. Нас явахын ирээр тэгэхэд нас явахын ирээр эн чинь ингээд нөгөө амархан одоо нөгөө ажиллагаа болно гэсэн үг. А тийм учраас ерөөсөө бүх биг бүхэлд нь ажиллав. Суугаа хүн ажил хийдэг хүн бол байнгын ахлах, байнгын одоо нөгөө нэг итэхтэй бай, тэ. А одоо чинь бид нэр сакс тоглоул зөвхөн сакс тоглоул гүүгээл өмгөжтэй л явааддах юм бол нэг өдөр мөрч өгдөл нэг өдөр өгдөгч өгдөл нэг өдөр нурууч өгдөл гэх юм. А тэгэхээр сакс тоглоод гүүхээр за яг нөгөө нэг томтон болчихгоо ажилт юм л да. Одоо гүүхээр чинь гойны болчих ажилна, шилвэний болчих ажилна тий. Ингээд одоо нөгөө шитгээр одоо яг зөв мөрний том болчих ажилтдаг юм уу? Гурдлагач юм тий. Тий, гурдлагач юм яг томтон болчихгоо л ажиллаа яваад. Жижиг болчихгоо бол том болчихно. Хаалбаас юм. Хаалбаас үүд чинь нэгсэнд ингээд нөгөө болчин чинь ингээд цуцаарч явах хэрэгтэй юм ингээд нингэрдэг. Аа. Тэгээд тэр нингэрсэн булчин чинь нөгөө бидний нөгөө үеийг хамгаалж чадахгүйгаас болоод бидний үе бүртээд хилдэг. Аа. Тэгэхээр бид нэр одоо энэ саксныхаа хажуугаар байнга одоо нөгөө фитнес нь эрдэмтэд тасгал одоо нөгөө штангтай найзлах тэрийг бол маш сайн хийж байгаа хэрэг. Одоо чиг булчингаар нөгөө өргөн байрал өргөн ажиллуулах тийм өргөн ажиллуулж байгаа хэрэг. Одоо чинь ингэж явах манай дөлгөний өвдөр үтсэн. Тэгээд бид нэр сая сэрэмт очиод үзүүлэлт тэмүүд хаалгаанд орох уу яах вэ гэхэд ингээд үзүүлэхэд өө шаардлагагүй зүгээр л гуйныхаа булчин сайжруулах. Гуйны чинь булчин сайжруулах. Энэ булчин уу? Цуцаа булчин уу? Тийм, гуйны чинь булчин сайжруулах гэх юм бол өвдгөнд ирэх ачаалцсан багасад ирэх өвдөж өвдөх үйлчлэл. Одоо л өвдгөндөө л хамгийн ачаалал. Тэгээд нөгөө гуйны булчин муу учраас
өвдгөн дээр илүү хачаалаа авдаг. Одоо чи намагч хүн тэр нэг бид нэг био видео видеолог гэдэг нэг тийм анхаахын тийм өндөг дээр нөө тест донд орсон л тоо. Тэнгүү намагч шууд гэж яахгүй. Нурны булчин мундаг юм байна. А гойны булчин мундаг юм байна. А бүксний булчин тэр хоёрын хэмжээ төрөхгүй учраас чи гойндоо юм уу нурундаа илүү хачаалаа авах надаа. Тэрнээс бол бэртгэх магадлалтай. Шууд эхэлж байгаа. А тэгээ бас нөгөө бид нар чи ингээд нөгөө ном одоо хөлийн ном анхаардаг шүү дээ. Би ер нь амьдралдаа хизээч номны талаар номыг хөгжүүлэн чинь хөгжүүлнэ гэж үүсэв. Тэгээд байгалаасаа номтой номгүүл гэж бид төрлөө. Тэгсэн чинь тэгдэг юм байна. Ном чи өөрөө их сайн юм готгор байж ич нөгөө өсрээд бууж байгаа нөгөө нэг буултыг зөөлж өгчдөг. Бүшин гэсэн. Тэгэхээр сонсож ирсэн. Тэр бүшин ингээд байхгүй ингээд нэг ийм тэгшгэн болчихорч ингээд үсгийг өрөө нэгсэн доо нөгөө шууд ачаал аваад байна. Тэгэх юм бол өвдгөнд ачаал. Тэгээ ном чин одоо юу байгаа штэ төрөлхийн юм шүү. Тэр бас ингээд ой юу штэ төрөлхийн гэж үг юм ерөөсөө юм байхгүй. Яг төрхтөө одоо хүүхдтэй нөгөө тэгшгэн шүмэлтэ тэр хөгжүүлээд ингээд ийм болгодог гэж. А зарим тийм болгох юм би тийм. Тэгээ бол тэрийг бол тэгж очих. Ном цаа бид нар ойлголт байхгүй. Тэгээ бүр ингээд нөгөө Европууд чин одоо нөгөө ийм одоо чи энгийн жиж чи ийм бийхэн пүүз өгөхдөө яг оловчаа аваад пүүз өгдөг. Бид нар тэрийг бодохдоо нөгөө ариун цэвэр гэж яриад байдаг шүү дээ. Нөгөө оловчаа өгөхгүй үгүй байхгүй. Тэр чинь нөгөө өөрийг нь хөлөнд хэвэнд хийцэн оловч байгаа байхгүй. Ном мом бүгдийг ингэ. Тийм гэсэн. Тэр оловчаа өөрөө дахиад дараагийнхаа пүүзэнд хийдэг учраас тэр оловчаа авч. Номтой оловч. Өртөл зориулсан хийц юм. Яг хөлөнд нь зориулсан. Нэгт өртөнд нэгтээ хоёр тэр хүнд хэрэггүй л байхгүй. Номтой оловч. Хэрэгж чадахгүй гэсэн. Тэгээ бид нар сая нөгөө нэг сэрбут бас нөгөө бацсан гэлсэх юм бид нар нэрийг л амжилт гаргахад хэрэгтэй юу вэ? Тэрийг л бид нарт авчиж байгаа. Бид нар тэр юу хүртэл авчиж байгаа байхгүй. Оловчиг хүртэл авчиж. Тэгээ бид нар оловчиг нэг 2 3 4 бэлтгэлд нөгөө хэрэглээд өмсөв үзсэн чи нээрээ бид нар ном өвдөт байгаа юм чи. Хөгжөөг хөгжил муутай. Хөгжил муутай нэг ийм өмсөхийн доор ингээд бүр ийм дэгчгэрч нөгөө тэгшин байж байгаа юм чи доороос нэг гिचгэр өвчлээд өвдөт байгаа. Харин тийм юм байна. Тэгээ дасаад явах хэвээр. Тэгээ дасаад явах хэвээр. Тэгэхээр энэ бол хүнд хэрэггүй юм гэж болох. Тэгэхээр хүн ерөөсөө өөрийнхөө биеийг өвдөж шүүж. Одоо чинь ингээд хүн ийм фитнес центр дээр орохоор хүмүүс ингээд зөвхөн цайж ий гэж юм, зөвхөн мөр ий гэж юм. Тэр буруу. Одоо чинь гадаадын тамирчид ингээд нөгөө одоо чинь нөгөө допинг гэдээ бид нэр яриад байдаг шүү дээ. Допинг чи өөрө тестостерон буюу ер бил нөгөө гармон. Хүн ер гармоныг илүү болгох зүгээр тэр хүнээс илүү хурц гар. Аа тэгээд тэр нөгөө гармоныг ялгуу биеийн тасралтууд байна л да. Одоо чинь үндсэн суулт А тэгээ цэвэрлэгийн сахал энэ төр чинь болохоор нөгөө процентоор нөгөө хүний одоо тэр нөгөө гармоныг юу ажилладаг юм ялгаруулдаг тийм ялгаруулдаг тэр хэмжээгээр нөгөө нэг хүнээс нөгөө хүч бэр гарддаг. Тэгэхээр хүн дэхийн тэр нөгөө гармоноо илүү ялгаруулахын тулд би тэр гармоныг ялгаруулдаг тэр тасралтууд өгс хийж хэвчээ. Тэгэх юм бол тэр хүн хүчтэй байна. Тэр хэмжээгээр тэр хүнээс их нэр гарддаг. Тасалаараа тийм. Одоо чинь өнгөрсөн жил би их гойд нөгөө нэг их хүчтэй барьтай байла л да. Тэгээд зэр юутай холбоотой гэж би өөрөө бодож байгаа гэхэлээ. Өнгөрсөн жил 1 сараас 3 сар хүртэл тасралтгүй нөгөө нэг одоо нөгөө маа төрөө жимигээ тэр жимигээ ерөөсөө ямар ч нөгөө нэг алгасалдгүйгээр жимигээ 3 сар хүртэл жимигээ айгүй хөрсд орсон. Миний зүг мөр зай хаяа өвддөгс мөр өвдөх байлж байгаа. Нуруу бас нэг хай ингээд нөгөө эвгүй хөдөлгөр өвдөгс нуруу өвдөх байлсан. Үлчиг бас нөгөө бас нөгөө эвгүй хөдөлгөр өвдөгс өвдөг өвдөгс нөгөө өнгөрсөн жилийн хугацаанд надад ерөөс ямар ч юм зөөр байхгүйгээр би бүтэн тэр нөгөө нэг ачаалтаа өдрөлөө асуудгууд аваад болчих гацчихаг. Тэр юутай холбоотой ерөөсөө би нөгөө нэг 3 сарын хугацаанд би өөрийгөө аягүй сайн билт. Миний жижиг үлчигуд аягүй сайн ажилласан. Тэр маань бүтэн жилийн хугацаанд аягүй сайн хамгаалсан. Тэгээд дээрэс нь би аягүй сайн амарч чадчихсан учраас бүтэн жилийн циклээ асуудгууд авахсан. Ер нь тэгээд манай Монголын багц хэлтгүүд дэлхийн одоо 3-3 ч ямар ч өвний зүгээр топ багууд нь ямар агууд нь одоо топ амжилт үзүүлж ирэх юм бэртэл гэмтэл тийм шүү дээ харин тийм бэртэл гэмтэлхүү дуусгаж чадчих байгаа нь л хамгийн дэмжлэгтэй дуусчих жоох байхгүй тийм одоо жишээ нь нөгөө нэг сервийн багууд чинь бүгдээрээ ерөөсөө заалны зөвхөн заалны бэлтгэл гэдэг баг гол бэлтгэл нөгөө жим бэлтгэл тийм тийм очоод янз бүрийн жим бэлтгэл хийдэг одоо чинь нэг нь хүчний бэлтгэл нэг нь төсвэрийн бэлтгэл нэг нь одоо нөгөө нэг гэмтэл үүсгэлийн жижиг үлчин нэг нь төсвөр гэсэн өөр өөр бэлтгэлүүд. Одоо чинь бид нэр төр сервд очсон байсан чинь тушаанд гэж юм чинь заалын бэлтгэл би ирэхгүй би өөрөө хувийн нөгөө нэг хүчний бэлтгэлтэй. Завгүй бэлтгэл. Завгүй аа. Тэгээ заалын бэлтгэлээс нь илүү тэрэндээ тэр бэлтгэлтэй илүү анхаардаг. Тэгээ тэрийг ингээд хийж байгаа юмуд ингээд ерөөдөө нөгөө нэг инстаграмд ингээд тавьдаг шүү дээ. Тэгэхээр ингээд анхаар нэг зөв бид нар зарим юм зөв юм битгэх арга хүмүүс хөөхтэн сал хийж байгаа юм шиг тий.
нэг юм гэрэлтэй юм ингээд онч хийчихэж байгаа шиг те тэгснээр тэгэл яг эрдэнтэй сахлууд ингээд те тий харин тийм амар энгийн юмнууд хийгээд байгаа нэ тэр чинь эргээд мөхний байлаа балансын тасгалууд аюу хэрэг тэгээс ч юм уу чагтаа тоглож байгаа юм шиг тасгалууд ч юм уу амар хийж байгаа хөх те харин тийм тэр чи яг энэ нөгөө том болчихгоо тэр бүгдийг холбоод бид нэр хурж чадахгүй байгаа юмнууд тэр бүгдийг бэхжүүлэх юм тийм лээ хийж байгаа тэр нөгөө сум ам модерч нөгөө мөрн мултардаг гэсэн аврагч ингээд болж байгаа хөгжүүлээд амар том болчихд бол нөгөө алтартаа авах шүү дээ тэгээд нөгөө бүр авраг болоод болцсон байж байгаа ч юм ямар ч бэртлийн амтсан тэр болж байгаа хөгжүүлж нөгөө итгэж хийсэн юм хэрэгтэй чи тэр дээр л гэтэл авах гэх тээ одоо тэгээ нөгөө нэг одоо нөгөө нэг төмөр хүндийн хөрөлтөд юу гэнэ бодилд ингээд амжилт гаргасан одоо бас олон тамирчдын нөгөө нэг амьдралын юунаас харж байгаа бас айгүй хүнд хүнд бэртлээс эргэж ирсэн бас бас айгүй хин спортод ордог юм лээ бодилд л юу аа яагаад гэхээр одоо чи нурууны амар хүнд бэртэлтэй ингээд за бараг л ер нь хөлдөр одоо чинь сум гай тий саяхан нь штэ нөгөө нэг перфект гэх нөгөө нэг модны ер маа дотлох юм уу чинь перфект штэ тий тэрний нөгөө нэг багш нь жан цух шин нөгөө багш гамбатар тий нөгөө нэг нурууны айгүй хүнд нөгөө нэг кивтлээс эргэж ирсэн билээ штэ оо тий тэгээ бараг айгүй удаан нөгөө нэг нурууны өвлөлттэй удаан хөвтөрт байж маасан тэгээд өөрөө тэр юугаа даунд болохын тулд эргээд нөгөө нэг фитнесээ хийгээд тэгээ одоо зүг үргэв. Тэгэхээр бол ер нь бол миний хувьд бол энэ үе мөч чин айгүй олон гэмт бэртлийг ер нь манай хамгийн гол юм энэ фитнес юм л болох гэж байна. Би сайн нөгөө шил ахис талаар ингэ хийчихсэн тэр бас имлэг өлөө тэр нөгөө нурга өөрөө бэртээсэн хүний бодноск ажилласан орсон. Тэгээд өөрөө тэр янз бүрийн бэртлүүдийг зүгээр тасалд хөдөлгөөнөөр имжлэх тийм бүр имлэг гаргаад тэгээд юу яцсан бэл монгол салбар байгуулагдсан тэгээд тэг батлагч батлагч яг ерөн зүгээр тэндээс авах юм зүгээр хөдөлгөөнөөр ингээд бүх юм ингээд зөв хөдөлгөөний гэх юм бол заавал тэмтэрэг хэрэглэхгүй төр бэртлэг хэрэглээ тавьж авах боломж нь бас байдаг юм лээ. Тэгээд дээрэс нь бэртгээс өмнө тэр нөгөө нэг юм удаа хийж авах хэвээр бэрцгийн дараа биш. Тэгээд яг ерөөсөө л тийм. Ерөөсөө Европууд яагаад тийм олон жил ингээд нөгөө гимп бэртлэггүй ингээд нөгөө доктортой тоглолтгүй их л ерөөсөө л нөгөө бэртлээсээ өрчсөн сэргийлээд нөгөө нөр хөгжүүлсэн гэдэг учраас л юм байна. Тэгээ одоо тэр нөгөө сербиш голмшко дуртай юм байна гэхэл тэр чинь тэгэл яг л тэр чингээ л багаас нь окей юм байдгийн шүү гэж авчиж байгаа хөх тий. Олон тэмцээнийг тоглосон тий. Ер нь болоод хэдэн тэмцээн тоглосон ер нь 3 жилийн хугацаанд 17 оноос хойш хэдэн 16 дотор явсан байна тэр чинь 16 тэмцээн байна. 16 хамгийн багтаа за. Үгүй тэр чинь тэгээд давхурдж байгаа шүү. Ер нь 60 мар хүрсэн юм шүү. 100 хүрсэн үү? Аа, сорсон тэмцээн бас. За, өнгөрсөн жил 10 челленжер 4 хөлт болгох гэж өнгөрсөн жил чи 15 тэмцээн, дэлхийн аварга 17 18. Жилд ер нь нэг 20 тэмцээнд орчд юм байх тий, 20 тэмцээн. Тэгээ нэг 60 авчаал юм байх тий. Хамгийн одоо нэг юм монголчууд угаасаа бүх тэмцээнд явахд хүлээлттэй байдаг. Тэгэхээр өөрөө ч нэг энэ тэмцээнд л айтайгаа тоглохгүй бол ястаа нэг энэ тэмцээнийг л даваад айтайгаа. Бүх тэмцээл тийм л байгаа л та. Бүх тэмцээл тийм байгаа л та. Хожигдсан ч гэсэн ингээд хүнд юм өгнө хожуул мэдээж дахиад юм өгнө. Тэгтэл тэмцээнд нь сэтгэлд үлдсэн нэг юм байгаа л та. Нэг тэмцээнийг хорсоолаа гаргаад ирчих. Онцгой. Ер нь бол нөгөө бид нар чинь бол 17 оноос хойш бүхэл тэмцээнд хариуцлагатай бүхэл тэмцээнд өөрсдөө маш сайн бэлдэж орж байгаа. Тэгээд миний хувьд хэм бол яг хамгийн их нөгөө нэг шаналж хамгийн их нөгөө нэг хичээж занараа ёстой нөрөө шүн нөр өрөхгүй давчтаж айгүй хэцүү байсан хамгийн хэцүү тэмцээн маань юусэн сая өнгөрсөн жилийн 19 оны Ази аваргал байлаа. Тэрэн дээр юу болсон бэ гэхэлээ маа цингүүн баяр маань 2 хоо өдрийн өмнө бэртэл аваад тэгээд ганс хүйгээ дөрөвт гүшүүнээр сонгоод тэгээд яагаад тэр юм хэцүү байсан бэ гэхэлээ бид нэр яг өмнө 2 тэмцээнд оролцоод амжилтмаар оролцсон тий. За тэгээд тэр энэ жил маань бидний хувьд олимпиад оноо цуглуулах олимпиад нөгөө нэг горилж байгаа орны хувьд амар чухал юм чи твээ авраг гэдэг ч юм уу. Тэгээд шинэ үйлрэл эхлэх тий. Тэгээд шинэ үйлрэл эхэлж яадаг. Тэгээд айгүй амар том хариуцлага бид нар дээр ирсэж байгаа юм л да. Аха. Тэр мөчрөөс өднөс та айгүй хэцүү байсан. Тэгээд зоондоо Австралийн багтай, Солонгосын багтай бид нар чинь тэгээ нөгөө юу яагаагүй шүү дээ. Өрсөн хэсгээс биш. Өрсөн хэсгээс биш л дээ нөгөө А зооны нэг юм шүү нөгөө Би зоо. Би дээр л. Би дээр өсөн шүү дээ. Хятад манай урд гарч ирээд. Тий, хятад нөгөө. Тий, тэгээ. Өсөхийн чансаа нөгөө нийт яг нөгөө
тийм гараа авц. Тэгээ хэрвээ тэр Аз явах мултрахал юм бол бидний нэг өгсөж мөрөж байгаа ойлын юм уу? Бүх юм л ер нь бол унах гэж яг дээсэн зүрхэн дээр өстэй айгүй хэцүү тэмцээн бас. Бид 3 өдөрөд болсон тэмцээн. Би 3 өдөр унтчих чадахгүй. Тийм үү? 3 өдөр унтчих чадахгүй. Ямар сондөө би ганс өвтэй нэг өрөөнд орсон байсан. Ганс өвч нь ганс өвч шифүү бид 3-ыг өрөөнд орохгүй. За 3 орт өрөөнд. Шифүү угаасаа унтдгүй, унтахгүй бас над зүг саналаад. Тэгээд ганс өвч нь та хоёр унтахгүй байна гээд нөгөө нөгөө дүлгөө он цирка тэр 3-ыг нэг өрөөнд орсон. Аха. Тэгээд чи юу өөр чи янз бүрийн юм яриад л зүг унтчих. Бид 3 өдөр унтдаг шүү. Тэгэхлээр цолоогсдод өдний өдөр хэцүү хэцүү. Тэгээд цолоогсд тоглоод нэг болчихсон. Тоглохын өмнө ч нэг хахта тэгээд нөгөө байж уучих тах. Тэгээд нөгөө 2 цагийн өмнө 3 уг нь бид нар ч нөгөө ай 50 байж байгаа нэг цагийн өмнө очиод халаалтаа хийгээл бэлтэл тэгээд тоглолтод орд. Би ч нэг 2 цагийн өмнө хופцоо амж бэлтчихээс ухаддаг. Тэгээд төрүүлж очиж нөгөө халаалтын талбай дээр очиод 3 шитээ зогсоод. Тэгээд ер нь бол зэн дээрээс айгүй хөөртэй ирсэн л дээ. Юу жирсэн? Энд тэмцээнд л одоо ши одоо нөхөрмөн одоо нэ шидэд нэ шидсэн юм аа их бол одоо хэр хаалга одоо. Ястаа төгсөө гэлдэг дэлхийн хэсэг айл бол. Өчнөө жил одоо сагс тоглож байгаа чи одоо тэр одоо л нэг өөрийнхөө мэдсэн сурсан чаддаг юм аа хэрэгжүүл гээл хэвээр айгүй хөөртэй гэсэн. Тэгэл тэгээд юусо манаас чинь юусо шидэгч байхгүй. Шидэгчийн байрлал дээр цэнгүн баяр маань гэсэн чинь. Цэвэр шидэгч те. Цэвэр шидэгч байхгүй болчихсон юм чи. Заахан дүлгөө маань шидэн. Бүгд шидэн шүү дээ. Бүгд шидэн л дээ. Гэхдээ яг би яг нөгөө нэг өмнө шиддгээс илүү шидчихэж нэг бид дөрөв нөгөө баланс тэнцэхгүй болохгүй болчиход болдог. Ачааллаа авах. Ачаалаа хуваах болчихсон. Хуваах болчиход болдог. Тэгээ би чи ямар өмнөх актер нь 3 1 2 шиддэг юм чи. Тэгээ тэр тэмцээн дээр яалт чуун 3 4 шидэхгүй болдог үү. За 3 4 шидээ яалт зоолттой нэг өөр нь хийхгүй болов. Тэгээ бусдын жаах тэгээ бусны яг болчихно. Тэгээ том ариуслага над дээр ногдсооч. Тэгээ дээрэс нь Азийн боготой тоглоход чинь айгүй нөгөө хурдан үстэй. Хурдтай дээ Аз уч хурдтай скилтэй. Тэр чинь нөгөө жижиг нүхтөдөө тоглоход чинь бас төвөгтэй штэ нөгөө. Эсэндээ баг Европотой тоглочихсон. Европотой тоглож байгаа өөр хүчин үзээ юм шиг бас тэр штэ. Аха. Аз уч та тоглохоор тэр нь жоохон хэцүү. Тэгээд маш сайн хамгаалахгүй болохгүй. За тэгээ эхлээ солонгосыг хойж. За тэгээ эхлээ солонгостой таарваа одоо тэгээд солонгостой таарсан. Өндөр цагаас ч нөгөө нэг ирлизм л хийсэн. Ирлиз тэр чинь Аргентины ирлиз залуу байхгүй. Тэгэд тэр чинь бол 5-5 тал мундаг одсон шүү дээ. Тийм байсан гэсэн яа. Тэгэд за яг хөө тэдний багийг стенэр үдцээр байгаад нэг юм хоцсон байсан. Тэн дээр манай дүлгөө маань цохиулаад толгоороо цохиулаад харин тэгсэн гэсэн тийм нэг. Тэн дээр нокаутанд орсон юм шүү гэмээ. Тэгэд нэг тоглолт дуусны дараа биднээс сая яг тоглолт юу болчих вэ? Айгүй хэсвэ. Тийм шүү тохот болсон мөлөө яа чи тохот болсон шүү яг юу хийдэ орцсон бохгүй тэр нэг өсөж орж ирээд тэгээ тэр тоглолтын дээр очоо дараа нь болохоор нөгөө австралитай тоглосон тоглолт нар болохоор бид хэдэн жоо тактик юм ийм л да хоцогдох юм бол хоцох юм бол хаттай тарах гэд хоцогдох юм бол Японтай Йордантай тарах гэд а тийм шин тий ахаар бид нар яг тухайн үед зинжил чи нөгөө хаттай аягүй сайн байгдсан тэгэхээр Йордан арай гайг болоо гэсэн чи Йордан чи дэлхийн хавт орсон шигшээ байгаасаа 4 өнөө болсон юм шиг байна. Тийм ээ. Тэрийг мэдгүй. Аа, Йордан зүгээрээ л гээд. Аха. Йордан чинь тэр чинь өөрөө зооныхоо баг бүгдийн машин төс төр. Тий, тэр нэг жижиг гин нэг үсээ ингээс нөхөр нь патэж л тэрнээс тий. Нөгөө нэг самарсан байсан шүү дээ. Азийн аврагын бэлгэдлийн том хөвд нэг нь орж марц. Тий, тэр чинь өөрөө амар нөхөр юм шүү дээ. Тэгээ хята болоо Йордныг сонгоод хоёроо гараад. Тэгээ Йордантай үзээд Йордан. Йордныг хойч. Йордныг хойчод. За, дөрөв дэх Казахстан та нэг. За тэгэл Йордныг нэг юм хожиж гарч ирэл. За нэг юм өстө нэг дөрөлт үлдлээ гэж бодоол. Гэсэн Казахстан дээр зүрхээр болно. Катар ч Казахстан хожигдчихв. Амар шиддэг үг. Нэг Казахстан. Тий, нэг жижиг юм байна. Катар бүр хожигдчих явжгаад 3-4 игээд хожиж тий. Аха. За өстө амар шиддэг үг. Өстө амар хамгаалахгүй бол болохгүй нэ гэж гэсэн. Дөлгөө битэр нэг гадаас тоглолтын юм ярьжсэн юм л даа. За одоо яаж тоглол зүгээр вэ? Амар шиддэг л байгаа юм да. Ер нь нэг жоохон урагшаа шахаж хамгаалал нэг оноог нь хайдаг юм уу энэ төр гэдэг ярьсан. Би тэрэн дээр амар шийдэм гээ. Би ерөөсө 3 шидэхгүй зүгээр л нэг оноогоо л би наад чи чигэн бал би одоо өөр арга байна. Аха. Гоос битүү шидэх, дөрөвөл шидэх юм зүгээр хэч хамаагүй зүгээр л доошоо надад л үг гээ. Тэгээд би тэр тоглолтод ерөөс нэгч 3 шидэхгүй бүгдийн доор ерөөс. Тэгээд нэг юм Казахстаныг очоо. Тэгээд Австрал тааврын төлөө Ямар ч байсан Эдга автартайгээд файналтаа 3 жил дараалж байлтай. Финалтаа үлсэн. Тэгэл нэг Казахстаныг хоччихвол
сахал эдгээр л бас нэг хүн ч бас тэгэж их нөгөө дарамттай байсан. Тэгээ нөгөө нэр хүчээр зарцуулаад тэгээ нэг хүн мэддэг болчиход байж байгаа чинь. За ямар ч байсан өнгөрсөн жилийн амжилтыг давтсан шүү. Яг хөө илүү гарч чадаа гэж бодож байгаа юм. Аа зөөр Австралид юм багч тэг тухайн жилийн бүгд тулцсан баг гэж. Тий. Австрал ер нь ямар гаш нуудсан юм сте. Тэгээ орой нуудсан юм сте сайхан. Түү тэгээ орой тэгээ сайхан. Нар хурж байна. Сайхан нар өрөө тэгээ сайхан. Би тал хараа. Нэг авсаа сайхан авсаа бол тэгээ л онцсон та. Тэр нэг бүхчүүд нэг тэгж ярьдаг шүү дээ. Нөгөө нэг яат гэхэл цал авчаа маргаш гэд юу л явчлаа гэдэг зүйл тийм юм болж исэн юм. Гэхдээ таазаар гасан даач юу л гэд таазаар болчлоо эсвэл челленжер төрүүлчээд гэд нэр төрүүлчдэг гэж бодсон юм хүн гай. Айгүй. Сайн дээр нөгөө Жэжүгийн гран при төрүүлдэг дээр бид нар нөгөө толгой салж уулах маа нөгөө юу явцсан. 23 23 бид нарыг нөгөө нэг Бацнгэл захирал маа дагаж явж байгаа юм. А анх удаа яг бид нэрийг хариуцаад гадсаа авч явж байгаа шүү дээ. Тэгээд яг Жэжүгэн челленжер чи яг бид нэрийг орохгүй гэж хэлсэн шүү дээ. Тэгсэн чи гинтг нь бол Ямаан баг маань олон тэмцээнд ороод ядралт аваад нөгөө Жидагийн World Tour дээр тэр ихсэх нөгөө бол амрна гэж. Сөүлийн челленжер дээр мегас хэлтэй хулд атсан шүү дээ. Тэгээд нөгөө орж байгаа Никого манай багт ирэх хөчөө тэр чи олимпик чухал эс тэгээд атсан чи яг бид тэр явахын орн уулдчих واخгүй юм. Никогод Шэбаган ойлгох хэрэгтэй юм дээр тийм. Яг таа чимч байна хүмүүс л мэдгүй. Тэгсэн чинь ямар ч боломжгүй юм дүүрсэн юм. Тэгсээ тэгээд бид нэг их үзээ сууж авах. Тэгсэн чинь Ямаан төрүүлчих жоохгүй. Ямаан төрүүл ирэх ав. Тэгээд за Ямаан төрүүлчихлээ. Бид тэр окей баритан битгий явж байгаа. Тэгээд яваад буугаал ингээд нэг юм яадаг штэ. Монголчаа гээд буух гал ингээд жоохоор сүлж орж ирдэг штэ. Тэгээд мега цаг уурц туурсан би хар цаутсан тэгээд ингээд явжсэн чинь тасгээ мессеж ирж жоохгүй. Тэгсэн чинь төсөө юу яатсан байна. Нико сайн мессежчлээ. Леманыг болиулсан байна. Лема тэгтээ дэргүй Жэжүүч нь нөгөө Жэдагийн үйлдэлд ирэх өгөн. Тэгээд юу ч юм болохоор Леман болохоор тэр Жэжүү рүү явах зорилго нь бол Жэдагийн ирэхийг авах юм таа. Тэгсэн чинь сөүлдөд төвлөрсөн цаад авчиж байгаа хэрэг. Тэнгүүд чинь би бол гэж бодож байгаа. Нико баг ятгсан баг. Тэгм та нар ятарнад юм яах. Бичүүд баг зүгээр биш үү. Яг зүгээр санал тавь. Тэдэ мэдээж одоо Жэжүүгийн Никогийн үгэнд орчих гэж байхгүй. Тэгэхээр зүгээр яг ямар нэгэн байдлаар тэгж хэлсэн баг юм зөв болохласан. Тэгээд хонх дүнж бууц чи мессеж ирчих واخгүй. Окей, Нико мессеж чинь манахыг Жэжүүд олцох хэрэгтэй байна. Тах руу энержи юу? Ярилцаад хэлнэстэй би төрлөө буугаад тавлаа ажилтаа болохоор. Тэгэл тэр ирчих авч байгаа хэрэг. Тэгээд яажсэн чинь окей нөгөө ранкара илүү энержи ч орох хэрэгтэй гэл. Тэгэл 23 дэх авч чинтэй тодлах нөгөө 23 дэх авч явах юм өч нөгөө Жэжүү ямар шансгүй бүх слот нь дүүрцээ гэдэг. Тэгээд тэгээд очихгүйгээд болохоо байгаа. Тэг чинь 27-28-ны хавцаа хурал болсон шүү 28-д ч болоо. Тэгээд тэг чинь 10-23 толлоо. 1-2 толлоо. 31-30 толлоо. Юу ч Жэжүү ч. Тэгээд нөгөө юу байсан маа. Тэгээд нөгөө Жэжүү ч нөгөө нэг нөгөө тийм яг тодорхойгүй бахаар бид нар ч яг нөгөө Лос Анжелесаас ирсэн жоохон ядарлттай ирсэн. За ямар ч ус энэ ахсан хүчээнд амраад Жэдада сайн оролцохгүй болохгүй гэдэг. Жэдага бодоод явчихсан чинь гинтгэ Жэжүү явахаар болоод тэгээд айгүй дургуй явчихсан. За оо одоо нэг амар олон явцсан тийм амар олон явцсан тэгээд нөгөө амар нэг асаадсан амар нэг явдсан байсан тэгээд нөгөө нүдэнд нөгөө нэг мултруул яана хожигдуул яана гэдэг юм бол хамгийн дөрөнд нүдэнд бууж байгаа юм шиг тэгээд за одоо яг ямар ч юм тэгээд оролцож очиход үзэндэ гэж бодвол тэгээд Бацнгэл захирал маань бид нарыг яг хариуцж явахаар авч явахаар бол тэгээд тэгээд очивол буудалтаа буучаал а эхний тоглолт хаарламтад Нью-Йорк хаарламтад шинэ гарч ирээд хаарламтад анх удаа таарва за далуулаа та 10 11 21 лөө 13 21 ч лөө аа тэгээд тэгсэн нөгөө юутай дараагийн баг нь болохоор за тэр ч яг хаалтанд тоож очиж байгаа. Тэгээ нэг дараагийн баг очихгүй бол зонс гарахгүй болчиход байгаа юм шиг. Тэгээ нэг Бацнгэл захирал маань анх удаа бидний хариуцж байгаа бас гайгүй тоолохгүй бол болдгоо. Тэгээд нөгөө баг нь болохоор юу нэ? Солонгосын Инжи. Аа. Инжигээд багтаа бид нар ч нөгөө өмнө нэг тоглолт хожигдсон юм байна. Хаа. Токиогийн нөгөө утсан урдсан шахсан гэж. Аа тэр нөгөө нэг Паксунгээ гээд нөгөө Паксун жил зү хэн билээ нөгөө Паксунгээ тийм нүрсээр аасан. Бид нэртэй тоглоод хожигдсан байсан учраас бид нар тэрэн дээр хожихгүй болохгүй гээд. Бас айгуу тийм. Юм юмс бас юм юм бодогдож орсон. Дандаа дээсэн хэрэн дээр тий. Тэгэл орсон.
Аа эхлээд миний манах чинь оноо дутуу бас л би лүгнэтэй. Айл илүү манахаас илүү яваад махаар дутуу яваад бид нар чинь нэг жоохон уналттай сэргэдэггүй дээ. Өөр нэг юу цаанаасаа бүр нэг унжичаад юу болдгоо. Тэгээ нэг тайм авч сууж байгаа л за одоо юу ч хамаг одоо тэгэл доор надад л өчгөтөө тэгэл ял очих нь ал тэгэл тэгэл би чи бас өөртөө ярьж байгаа чи за одоо чи одоо ял ажиллах ядарч болох бодоо тэгэл одоо л нөгөө нэг юм аяштай л тэгэл тэгээ тэрэн дээр чи өстой нэр бас нөгөө нэг жижиг нөхөр хоёр жижиг нөхрийг том жижиггүй бүгдийн доор үүсэн үнцэн тоглолттой хэлээд байж. Тэгээс тэ эхлээд нэхний хагас нүүн яг хэлдэгчээ явдггүй. Тэгээс тэ өөрийгөө юу яагаад хүчлээд хэсэг яваа. Тэгээс үлдээс тэ гайгүй тавраа. Тэгээс тэ дилдэгтэйгээ ярилцчихэрч. Ярилцаад дийлээд. Тэгээс тэ машин тэгээ хэр нэг юм аа. За хоёр гарч ирээд. Хоёр гарч ирээд. Тэгээ 8 дэр үтэл шууд зүмэд төлөө. Тэгээ зүмэдээ тарлаа. Одоо зүмэдээ ч нөгөө өмнө хоёр дараач гэтсэн нөгөө. Улаанбаатар чэлэн зэрэг нэг таарч очдоо урд нь нөгөө хятад нэг хож гэсэн. Хайны нэг чэлэн зэрэг дээр нэг очдоо хоёр очдсон байсан. Нөгөө хайны чэлэн зэрэг дээр бүр зүмэд ч бүр амлуулж очдсон шүү. Тэгсэн. Өөртөө хоёроо гарч байгаа. Өөртөө бүр хоёроо гарч байгаа. Манайх нэгээр гарцсан байсан. Тэгээ ноёс хата тарах гэж анх тарах гэдэг. А тэнийг 100%. А ти брестэн чи тэр юм тест. Араас брестэнийг тийч очсон шүү дээ. Тэгээ нэг юм зөмөндөө таарсан. Аа зөмөндөө таарал ихний тоглосон. Бас нилээ очгодч болоо. Тэгэл нилээ очгодч явж байгаа. Сүүл рүү гоо баримаар болоод тэгээ би нэг хэсэг ажилт юм аа. Нэг амир уудын цирк маань пасмас таслаад. Тэгээд нэг юм оноог нилээ явуулаад сүүл нэг штраф шидэж нэг оноог нь тэнцүүлээд сүүлийн минутанд тэгэл хамгийн сүүл чи мөмөг дөлгөн дээрс дөлгөө зүүн дээр салгоогоор байгаа тэгэл төрөлтөж тань барах юм аа гээл тэгэл нэг юм зэмүүнийг очил тэгэл нэг юм онгойж амар уурсан зэмүүнийх нь те юм уу маш хитэл зүгээр тэгж уурлаж байгаагаа хараач тэгэл ахт тэгэл тэгээд ер нь ингэдэг юм л да манайхан ч нэг нэгнээс их хамааралтай шүү дээ одоо нэгэн сайн тоглох юм бол нэг нэгэ дагдаг. За. Нэг нь муу тоглох юм бол бас нэг нэгэ дагдаг гэх тийм. Одоо чинь маа дүлгөө одоо ер нь бол яг тоглолтын ер нь бол яг тухайн тоглолтод ер нь манай баг ямар байх вэ гэдэг ер нь бол дүлгөөний тухайн өдрийн байдлаас ер нь аягүй хамаардаг шүү дээ. Би бас аягүй дүлгөөнийг хардаг байхгүй. Тийм үү. Дүлгөө одоо ингээд талбай дээр тоглолтын өмнө манай хүн шийдэмгээ яг ингээд чих юм болгоч чинь ингээд чих юм явуулчих ингээд аим шийдэмгээ явах юм бол би яг дагаад яг тийм яг шийдэмгүй болчихтой. Аа дүлгөө нэг хаяа нэг дүлгнээд нэг чимээг болчихоор би бас дагаад сонир болчихсон гэсэн нэг тийм тал. Тэр бас би өнөөс аяга хамралт болчихтой. Тийм их нэг аюу юмсч. Тийм. Тэгэл тэгээ ч чөтө дөрөв дээр чин нева гэдэг нь болсон. Нева асуусан байна. Тэгээ финал тэр үлээ. Юу таах шүү. Пиранта таах. Пиранта таах шүү. Аа пиранта шүү тэ. Аа тийм. Пиранта пиранич яг өмнөхт тэмцэн дээр нөгөө дилейдер хоцсон байсан. Нэг очсон болохоор бидэрт ихтгэл орсон гэж байна. Аа тийм тийм. Очсон хожлооч энэ. Тэрэн дээр маа Цингүн баяр маань яг нөгөө бертлээс иргэ ирсэн. Цингүн баярын маа шидэлт 2 унаал. Цингүн очоод бертэлтэй байсан ч гэсэн яг хэрэгтэй үед дундаасаа ингэж хэрэгтэй үед яг 3 шидэлт унгаач чадсан баг. Тэгээд тэрэн дээр маа дөдгөн бас айгуу сайн тоглосон. Цирко маань нео дээр айгуу сайн тоглосон. Цирко маань нөгөө нэг нео дээр бүр хөлөө гişгээд. Тий, тий. Хөлөө гişгээд бүр баг тоглолоос гарчлаа гэд байжсэн чи ашгүй өрнө. Өөр буцаж орж ирээд тэгжсэн маань нэв үү. Тэгээд шинэ цугаад ингэж орж ирээд. Тий, харин тий. Хитэн даа нэг юу болчихсон тий. Тий, ингэж байгаа. Тэгээд бид ч тэр үчиг нэгтэй ланж удаа шүү дээ. Тэгсэн чинь нөгөө интернетээр үзсэн чинь болтгүй. Тэгээд нөгөө таа чинь дуугийн сонсч. Тэгээд яасан чи фибаг нөгөө лайв стат өгч байхгүй. Тэгээд 2 минутад илүү л болсон яваа л. 2 удаа хэлээ, 3 удаа хэлээ. Тэгээд ойртоо бол нэг болоо. Тэгээд 2 минут 3 минут явж өгөхгүй. Тэ чи дээ нэр ингэж орилдсан суугаад. Тэгээд ингэдэг юм лээ. Өмнөч одоо ингээд зөндөө л одоо ингээд дөрөв мөрөв дээр бас гарч ирээл. Тэгээд хизээ нэг л өдөр төвлөлт хизээ төвлөх болоо гэл. Агүй хүсэл тээ. Яг л одоо энэ дэр боломж олж ирлээ дээ гэл гэж яхад чи. Болохгүй юм гээд байжлээсэн шүү дээ. Тэгээд л байц. Тэгээд ясаа чи. Яг төрүүлч шоны бил. Их амрах юм шиг болцсон. Нөгөө амар хасаасан юм чи. Тэр бас их учиртай. Бацангил захирал маань яг тэрний тэр тэмцээнд жээжүүл тэмцээнд жохуулсан юм. Статистик нөгөө нэг бүх одоо нөгөө 17 18 19 оны дээр орсон тэмцээн бүгднийх нь одоо амжилттай нөгөө нэг диаграмыг гаргацсан. Аа та нар ч юм бол 8 үлдчихдээ юм байна, 4 үлдчихдээ юм байна. 3 орчдөг юм байна. За 3 орчдөг юм байна.
та нар юуроос финалтж үзээгүй юм биш та хэд чи. Одоо нэг финалтахгүй болохгүй байна мэн гэд. Тэгэл оо одоо финалт чи гэд. Тэгээ яс واخгүй. Гэсэн чи нэрээ тэр дэмжээд финалт одоо төрүүлчихсэн. Тэгээ тэр бас юу нэг болох хэвээр юм одоо болтго юм яах тийм аюу нэг гоё юу. Тэр хэрвээ сөөл ч юм уу болсоо бид хоёр өдөр виз авч чадахгүй байсан. Тэнгүү чи жээж рүү чин виз واخгүй. Гэхдээ бас шууд нислэгэн тарахгүй гитар бахын тойрж авсан тий. Бээжнэсээ, Бээжингээс Шанхайнсээ, Шанхайгаас жийж үү. Тэгээ тэгж авсан. Тэгээ яг Батцангийн цэхэл байгаа учраас тэр нислэгүүд ингээд тойруулаад өөр хэвцэг авчихсан тэгээ зохицуулаад тэгээл явсан. Тэгээд би бас гэж тэгээ жээж үү, тэгээ сөүл ч юм уу тэр ингээд байр солигдсон байж байгаа. Бид нар одоо жээжүүд нь ч юм орохгүй байж байгаа. Сөүл руу орох юм бол бид нар хоёр өдөр виз авч чадахгүй тэгээл яг тэр ахыг л оролтол. Тэгтээ дүрэн тэгээл зөв шууд визгүй шууд паспорт аваад очиж шууд жийж орно гэдэг ч бас виз мэдчихээс тэгээл нэг цаг хугацаа орол төгтөн шүү дээ энэ олон юм. За сая нөгөө тоглолтын дээр өөрийнхөө юмыг л баха ярьцлаа тий. За одоо намайг энэ сайхан нээлх хөрөлтөнд орж оролцуулсан маш их баярлаа. Тэгээд тамирчин хүний хувьд бол нөгөө би нэг юм дээр ярьж ирсэн юм аа нөгөө талбай дээр л гардгаас ус тайзан дээр гарч байгаагүй юм байна гээд тэрнтэй ажиллах юм бас нөгөө хоовын талаас тий хоовын талаас бас ус намгаас тодорхой хэмжээд ойлгосон байх гэж бодож байна. Тэгээд бидний хувьд одоо цаашдаа маш урт зам байгаа. Тэгээд олон олон сорилго сорилтууд байгаа. Тэгээд тэрийг бас амжилттай давхын тулд бид бүхэн маш их хичээж байгаа. Тэгээд энэ олон тэмцээн уралдаанд зөвхөн бид нэр оролцоод явдаг юм аа. Тэгээд бидний ард маш олон хүний хүч хөдөлмөр сэтгэл шингэсэн байдаг. Жишээ нь одоо жишээ энерги ресурс компани Батцангийн захирал маань бидний сүүлүүд маш сайхан дэмжиж бас биднийг амжилт гаргахад маш их түлхэц болж байна. Тэгээд бидний арталд бидний ингээд та бүхэнтэйгээ уул бүхэнтэйгээ байнга уулзуулж идэг. Одоо жишээ нь хөдөө орон нутагт бол маш их үзэгчтэй. Нэмээ би телевиз маань байна. Тэгээд манай аав ажир болж үзсэн. Тэгээд тавил өгчтэй юм даа. Тэгээд байнга үзэж идэг те. Тэгээд бидний ингээд та бүхэнтэйгээ уулзж идэг. Нэмээ би телевиз хамт олондоо маш их баярлаа. За тэгээд 3-3 сагсангийн холбоо маань бас бид нэг энэ олон тэмцээн уралдаанд оролцох боломжоор хангаж байгаа учраас бид нарт бас ийм боломжууд олдож байгаа шүү. Тэгэхээр бас бид нараас өөрсдийн хүчээрээ бас ингэ тэмцээнд оролцоо яваад байгаа шүү дээ. Бас ийм гой боломжууд гарч ирж гаргаж байгаа учраас бид нараас ийм олон тэмцээнд оролцож байгаа. Тэгэхээр 3-3 сагсангийн холбооны хамт олондоо маш их баярлалаа. За тэгээд Цуу Эрдэнэ нэмлэгийн хамт олондоо маш их баярлалаа. За тэгээ бид нар ч одоо бэлтгэл сургуультай байгаа нэг орчлон клуб дээр хийж байгаа тийм клубийн Батуулдах нэг багц юм лээ. Оргилах. Оргилах хоёртой маш их баярлалаа. Бас бид нэр бас байг дэмждэг. За тэгээд тэгэл ер нь бол биднийг дэмждэг маш олон хүн байгаа. Тэгээд яг тэр ингээд нэг тооч нийлээд багц зүй тийм. Тэгээд нөгөө MCS group Coca-Cola Energy Resources. За тэгээд гэр бүл найз нөхөд амаатан сад бүгдэнд маш их баярлалаа гэж хэлсэн. Тэгээд хамгийн гол нь те биднийг ингээд сонирхож үзэж дэмжиж байгаа нийт үзэгч фэнүүдэд маш их баярлалаа гэж хэлмээрэн. Тэгээд Сагсан бүгийн спорт төр дундаа 3 сургууль Сагсан бүгийн төрлөөр одоо ингээд олон улсын төвшөнд өөр улсын мундаг тамирчдаа энэ зэрэгцэж өрсөлдөөн үзүүлж тэгээд бас ах дүүгээс найз нөхдөөс тутахаар ингээд нэг тогоонд ороод явж байгаа миний хувьд маш тийм азтай, ховтой гэж өөрөө боддог. Тэгээд энэ сайхан боломжийг бид нэр тултална ашиглах болно гэж хэлмээр энэ да. Тэгээд та бүхэнд маш их баярлаа.